За сайн байцгаана уу? Дэлхийгээр тархсан монголчууд мэдээлж байна. Өдрүүдэг маань эхэлж байна. За энэ удаагийн дугаараар бид маш сонирхолтой сэдвийг сонгож авсан байгаа. За тэгээ та бүхэн харж байгаах манай зарим нэг орны төлөөлөгч нар маань нэвтрүүлгийн дундуур одоо бас орж ирнэ. А тэгээ цагийн зөрүү бас нөлөөлж байгаа учраас бол та бүхэн бас ойлгож хүлээж авч үлээж авна гэдэгт итгэлтэй байна. За би яагаад сонирхолтой гэж хэлж байгаа вэ гэхээр манай өнөөдөр дэлхийгээр таран суугаа манай төлөөлөгч нар маань тухайн орныхоо хамгийн нэг та бүхэнд ярихад бэлэн болоод байна. За тэгээд шууд эхлэе гэж бодож байна. Германы хамгийн яг юу вэ гэдгийг бүгдээ хамтдаа сонирхъё. За бүгдэнд нь энэ өдрийн мэнд. За Германы талаар мэдээлэл бэлдэж авах хугацаанд би ингэж бодлоо. Ярих гэх юм бол маш олон юм байгаа. Хамгийн олон одоо Нобелийн шагналыг хүртсэн ч юм уу эсвэл маш олон шинжлэх ухааны нээлтүүд гэх мэтчлэн маш олон юм байгаа. А тэр дундаас би хамгийн энгийн бөгөөд өнөөгийн энэ германик би болгосон хамгийн ямиг одоо монголчууд манд сураад аваасаа гэсэн үгнээс бэлдлээ. Хамгийн нэгдүгээр хамгийн болвол герман улс бол дэлхийд хүн амын дундаж наслалтаараа хамгийн өндөр наслалтаа байдаг. Энэ эрэгтэй хүмүүсийн дундаж наслалт 76 нас, эмэгтэйчүүд болохоор 81 нас байдаг. А энэний маань хамгийн гол нууц нь юу вэ гэд ингээд хайгаад үзсэн чинь германчууд чихрийн хэрэглээ маш багтай. Хүүхэд байгаасаа эхлээд чихэр маш багаар хэрэглэдэг. А хоёрдугаар нь эрүүл мэнд одоо хөдөлгөөн хүүхэд байгаасаа эхлээд том хүн харгалзахгүйгээр маш их хөдөлгөөн хийдэг. Заавчгүй фитнес гэхгүйгээр зүгээр гудамжинд өглөө ч юм уу те орой ч юм уу өдрийн цагаар ч юм уу хүмүүс ингээ гүүгээд эрүүл мэндэд анхаарал явуулж байдаг. Хүүхдүүд болохоор чихчээ сургуулийн хажуугаар дандаа ингээд одоо дугуулан ямар нэгэн хөдөлгөөнд хөдөлгөөн хийх боломжтой бүхэл дугуйсан сэтгэлд хамрагддаг. Дараагийнх нь юм болохоор бас нэг шалтгаан гэх юм бол Германы эрүүл мэндийн тогтолцоо энэ нь болохоор маш үнэтэй байдаг. Ийм учраас хүмүүс одоо ямарваа нэг юм өвчин одоо жишээл үүсэхээс өмнө бүр өмнөж өөрийгөө ингээм хамгаалдаг. Манайхан шиг бүс ингээд бүр данжираад бүр хамгийн эцсийн төгс хүртэл яваад анзаарах биш бүр анхнаасаа ингэж явдаг. Ийм учраас хүн амын наслалт хамгийн өндөртэй орны нэг. За хоёр дахь юм гэвэл германчууд дэлхийд хамгийн шударга за дэлхийд биш хаа. За зөвхөн ер нь бол германчууд маш шударга хүмүүс гэдгээрээ алдартай. Энэ нь юун дээр харагддаг вэ гэхэлээр ямар нэгэн одоо хотор ч хүмүүс хотоос гадна нэг газар ч юм уу одоо хүнсний ногооны мухлаг те ямар ч худалдагч байхгүй хажууд нь зөвхөн 2 евро те 1 кг нь 2 евро эсвэл алим 100 болоод ингээд алимны шүүсний хөргөгч ингээд гудамжинд байж байдаг худалдагч байхгүй өөрөө өөртөө селф бидний өнгөж илдэг өөрөө өөртөө үйлчдэг 2 3 еврогоо хийгээл нэг алимны шүүсээ аваа явдаг ийм учраас тэгээд тэр нь тэрийг ямарваа нэгэн хүн мэдээ ширэг бизнес болгож байгаа тэр дампуурахгүйгээр одоо нэг ингээд дийлх хугацаанд ингээд өргөсөө яваад идэг тийм учраас хүмүүс яг үнэн шударгаар мөнгөө төлөө тэрэг худалдаж авдаг гэсэн. Энэ утгаараа германчууд хамгийн шударга. Энийг бас монголчууд маань бас амьдралдаа хэрэгжүүлвэл бас герман шиг юм шударга хүмүүс болох боломж маш өндөртэй. Тэгээд одоо жишээлбэл голомчнаас ч юм уу галтэрэгнээс эсвэл автосанс юм авах юм бол хинч тэрэг гэлүүгээ авч авдаг өөрийн олон хүний олз гэж авч авдаггүй тэрийг заавчгүй одоо нэг хайсан гэсэн юм хүргэж өгдөг газар аваачаал хүргээд өгчдөг тэрний хаан хүлсэнд би энэ хүний одоо энэ төрөвчөг олсон юм чинь би одоо мөнгө авах хэрэгтэй ч юм уу энэ утгаараа биш хүмүүс аягүй хумсартай юм олсон л тэрийг эзэнтэн буцаагаад өгнө гэсэн хумсрыг хумсар байдаг учраас шударга хүмүүс гэдэг нэрэглэдэг байх гэж би боддог. За гурав дахь нь гэх юм бол герман улс маш гой авц замтай. Энэ нь болохоор герман улсын хурдны замын 80% нь хурдны хязгаарлалтгүй байдаг. Энэ ямар учраас энийг яриад байна вэ гэхээр хүмүүс том хоттой бүгдээрээ ингээд одоо бөөгнөрч амьдрах биш. Одоо хотоосо гадна нэг цагийн зайтай ч юм уу те ингэж амьдардаг. Тэгээд өглөөний ажилдаа нэг цаг 30 минут явж ирдэг ч хүн байдаг, 2 цаг явж ирдэг ч хүмүүс байдаг. Хамгийн гол нь хот болоод тэр тосгон хоёрыг холбосон одоо маш гоё хурдны замтай учраас хүмүүс ямааш аюулгүй. Тэгээд маш хурдан шуурхай ирж очиод хүрээд идэг. Хот төлөвлөлт одоо жишээлбэл одоо хүмүүсийг заавчгүй том хотод амьдрахгүйгээр өөр өөр газар тарц сууршиж амьдрангаа одоо ажил хичээл бүх юм амжилт боломжийг олгодог. Ийм учраас хамгийн гой хурдны замтай гэж би хэлдэг. За ингээ миний бэлтгэсэн хамгийн гурав хамгийн энгийн бөгөөд амьдралдаа хэрэгжүүлж болох хамгийн энгийн хамгийн энэ байсаа. За баярлалаа. За миний энэ удаагийн хоолгохлоор би яг Франц улсын одоо нэг хамгийн цагаач хүлээж авсан
энэ хамгийн их одоо нөгөө нэг Европын орнуудыг бол хамгийн их цагаач хүлээж авсан улс байдаг байгаа Франц улс маань. За уцаа жоохон доошлуулчих тийгсээ. Тэгвэл зөвхөн нүд харагдаад. Аа яг ингэж барьчих. Болж байна. А за бас миний хэрэг жижиг харагдаад байгаа болохоор сайн мэдэхгүй байна. Ямархоо байгаа. За 2014 онд Франц улс маань одоо 2014 онд бол 63,702,000 хүн амтай байсан бөгөөд одоо далайн чандууд буюу одоо нөгөө нэг өмнө Франц улс коммунист байсан жижиг жижиг арлууд гэж байдаг. Одоо Майот, Гуян ч гэдэм үү тиймэрхүү орнуудад ингэж хуваагдсан олон жижиг арал дээр нийтдээ 2,692,000 хүн амтай байсан байгаа. За тэгэд энэ бүгдийг нийлүүлэхэд 66,394,160 хүн амтай гэж үзэгддэг. За тэгээ 2004 оны судалгаанд Франц улсын 85% цагаан арьстан буюу 10% нь Умар Африкийн цагаач, тэгээд 3.5% нь хар арьстан, 1.5% нь Аз цагаач нар байсан гэж үзэгддэг. За тэгээд 85% цагаан арьстан цагаач дотроо мэдээж одоо бидний одоо ярьдгаар одоо нэг Арабын улсууд буюу одоо нэг Марок, Алжир, тэгээд Түниз эднэр гих мэдчлэн тиймэрхүү улсын хүмүүс багцсан байдаг. За тэгээд 1950 оноос хойш одоо Магреб буюу Алжир, Марок, Турк, Түниз гих мэдчлэн энэ Арабын улсуудын маань хүн төрөлхтөн Франц улс руу орж ирж Франц улсад одоо иргэн болж соёлдог болсон. Тэрнээс хойш ер нь бол Франц одоо нэг цэвэр цусны хүн гэж ер нь хэр баргийн байха байсан. Одоо яг одоо бидний ярьдаг шиг те одоо баг юу гэмтэй баг сайд нэг баг тааралдах шаху тийм их ховорцсон байгаа. Одоо ер нь бол Францад ингээд хурж ирээд ингээд харахад ингээд их хөвчлэн ихэнх нь одоо нэг Испан Францын холимогч юм уу эсвэл нэг Марок тийм Францын холимог гэл ер нь бол айгүй их тиймэрхүү үзэгдлүүд их байдаг байгаа. За Франц маань бас нэг энүүгээр нэг хамгийн байдаг. За тэрний дараа гэх юм бол одоо ер нь бол яг цагаач гэдэг одоо би энийг өргөжлүүлээд одоо Франц улс маань 2015 он гэхэд босад Европ ТВ улсуудыг бодвол 3.6% илүү цагаач нар хүлээж авсан байна. Би энэ судалгааг болохоор яг Европын цагаачдын юунаас сайтаас олж мэдсэн л дээ. 3.6% илүү байлээ 2015 оны судалгаагаар. Франц улс маань бүх Европын ТВ-ийн нөгөө цагаачдыг хүлээж авдаг улсуудыг бодвол. За тэгээд одоогийн байдлаар 2016 оны одоо бас 2016 оны судалгаагаар гэх юм бол одоо Франц улс маань хамгийн их одоо жуулчд хүлээн авсан Европын бас нэгэн улсаар нэрлэгдсэн байгаа. За яг 2010 оноос 2016 он хүртэл жил бүр 82 сая жуулчдыг хүлээж авсан. Нэг жилд 82 жуулчд. За тэгэхээр одоо мэдээж би нэг дээр нэг ё хамаана нэг хамаатны хүн урж ирээд нэг ярьж исэн. Энэ нэг одоо нэг Эйфлийн цамхагч нь дэлхийн 7 гайхамшиг нэгт орж исэн бас гайхалтай үйл тий. Тэгээд манай нэг хамаатны хүн юу агаад хурж ирчээд энэ нэг зэвэрсэн төмөргийг үзэх гэж яас их жоож төрж ирж байгаа гэдэг тийжсэн. Зэвэрсэн төмөргээ. Тэгээд ер нь бол Франц улс маань ер нь бол 100 намрын үйлрэлт агүй жуулчд хүлэн авдаг. Одоо Парисын тэр Версайн шато цамхаг эднэрэг аль олон олон тийм ордонгууд одоо нэг Луврийн музей гэх мэт ч нэ айгүй олон үзэх юмнууд их байдаг. Гэхдээ бас ер нь их их жуулчт маань ер нь бол Эйфлийн цамхаг эсвэл Луврийн музей гэж айгүй их нөгөө нэг бусдад их сонсогдсон зүйлүүдийг айгүй үзхийг хүсдэг боловч өөр өөр хотууд айгүй үзэх олон зүйл байдаг байгаа. Тэгээд би дараа дараачудаа тэрийг яг цааш та нэвтрүүлгээр хүргээд явнаа гэж бодож байна. За тэгээд ер нь бол нэг иймэрхүү байна. Франц улс маань ер нь хамгийн их цагаач хүлээж авсан, хамгийн Европын нэг цагаачуудыг хүлээж авсан нэг тийм улс маань болж байна да. За бас миний бас сонссноор бол цагаачийн бас нөгөө цагаачаас одоо хүлээж авсныхаа үр дүнд болоод одоо нөгөө үндэснэн хамгийн их нөгөө арьс өнгөн солигдсон орноор бас Франц
гарсан байлээ те. Одоо Франц хүн гэхээр л одоо баг 2050 он гэхэд Франц хүн гэвэл баг бүгд хар арьстай хүн болж хувирах гээд байгаа шүү дээ те. Тийм. Тэгсэн. Одоо жишээлбэл наад захын жижиг юм энэ дэр аваад үзэхэд одоо ингээл хөл бөмбөгийн Францын хөл бөмбөгийн шигшээ баг байна шүү дээ. Гарааны 11-нд тоглогчоос наад захын 7-8 нь л хар арьстай байх чинь. Тийм ага. Тийм. За тэгээд ер нь бол нэг Франц улс маань ер нь бол аюуг цагааж хүлээж авдаг. Тэгээд тэр тусмаа цагаач нартай их ихэвчлэн их бичиг өгч нөгөө нэг цагаач нарыг өөрсдөө улсад ажилуулж татвараа авч тэгж ер нь бол санхүү гэж тэгж Франц улс маань аюу бодлоготой тэгж цагаач нарыг авч ажилладаг байгаа гэж хэлж байна. Бас тэр сая сонгогдсон байгаа ерөнхийлөгч чинь бас ер нь дэлхийн ерөнхийлөгч нар дундаас хамгийн залуу ерөнхийлөгчд бас их тооцогдоод байлээ шүү. Тэгсэн. За тэгээд тэрнээс болж ер нь бас за яг энэ дээр тулгуурлаад нэг юм хэлчихэд өвш хаа. Францад аялах гад ирж байгаа айгүй олон хүмүүс байгаа. За тэгээд энэ дунд хэлэхэд одоо сүүлийн үед Францад айгүй их нөгөө нэг үмэн бослог, жагсаалууд айгүй их болж байгаа. Тэгээд тэр нь яагаад вэ гэхэлэр Эммануэль Макрон гэж хэлдэг Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макрон одоо монголоор хэлэх юм бол тэгэд энэ ерөнхийлөгчөөс болоод одоо юу гэх юм өмнөндөө ерөнхийлөгч болохдоо мөрийн хөтөлбөрөөрөө ажиллаж чадахгүй байна. Гинтийн татвар одоо нэг татвар бензиний үнийн өсөлтөөс болоод ер нь бол бас айгүй тийм жагсаалт цуглаан бослогод их гарч байгаа. Парис эднэр бүх том туудаар тийм болохоор бас те аялал гад ирсэн хүмүүс маань ер нь бас жоохон боломжтой байхыг бас миний зүгээр сануулж байна. За баярлалаа. Сайн манай бас бусад гişүүд нөгөө нэг цагаачлал ингээд хүн хүлээж авсан талаар ярьж байна тий. А яг миний хувьд бол Канадын хамгийн надад гоё санагддаг би хоёр юм ярьж өгье. За нэгдүгээр нь нөгөө баяртай холбоотой, нөгөөх нь энэ цагаачлал болон дөрвөгчдтэй холбоотой. За би яг өөрөө Канадад ирээд өөрийнхөө улсаас дөрвөөд ирж байгаа хүнийг ингээд цэцэг бариад ухчихчихыг яг онцны буудлын дээр харж исэн. Тэгээд би анх тэрийг ингээд бодоод нөгөө Welcome to Canada гэдэг ингээд баахан хүмүүс ингээд зогссон цэцэг бариад тэгээд ингээд толгоондоо альчир бооцсон ингээд хүмүүс уйлж гарч ирээл тэмэрч мэврэл. Тэгээд би бодохдоо нөгөө таньдаг хүмүүс нь таньдаг хүнээ тусч ийн л гэж бодсон байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө нэг Канадад одоо дөрвөж ирж байгаа би аль орны мэдхгүй тэгтэл дайнд ажинтай орны хүмүүс бай. Ингээ хүүхдээ тэр хүүхдүүдээ тэмэрсэн хүүхдүүд нус нулимс нь гоож амар ядарсан бололтой. Тэгээд ирж исэн байхгүй юу. Тэгээд нөгөө Канадыг ингээ хүмүүс гой гой гэдэг юм бас нэг шалтгаан нь Канад их хүнлэг, эмрэнгүү яг нөгөө ядарсан энэ үнэхээр улстай амьдарч чадахгүй байгаа хүмүүсийг ингээж дөрвөж ирэхтэн цэцэг бариад өгдөг улс. Дүүнээсээ тэр ингээл эрсэл юм чи онцны буудлын дээр буугаад чи надаа яг чи хамаагүй гэсэн улс биш. Энэ бол яг надад нөгөө бүр хамгийн хамгийн бол би заавал орно гэж бодож байна. Тэгээд цагаач дөрөвч хоёрыг аюу сайн гэж ялгаж салгасан орон. А энэ нь бол одоо манайх нь нөгөө зарим хүмүүс цагаач ихэр муха гэж бодоод байдаг байхгүй юу? Нэг цагаамигаан гэж үлгэр домогт байдаг шүү дээ. А гэтэл цагаач бол жишээ нь би цагаач. А гэтээ бид нар бол гэр бүлээрээ одоо юу тэгээ нөгөө өөрсдийнхэн одоо мэрэгжил боловсралтаар суурлаад ингээд амьдрах хэрэгээ авсан цагаач хүмүүс аа бас мөн бизнес иммигрантууд буюу бизнесийн төрлөөр цагаачлдаг хүмүүс байдаг. Аа тэгээд энэ цагаачлал ер нь маш олон хөтөлбөр байдаг. Тэгэхээр энэ нь бол одоо орчин үед бол Канада руу цагаачлах чинь багы нэр төрийн хэрэг болоод байгаа байхгүй юу? Маш олон шалгуурыг давж иж цагаач гэдэг тэр эрхийг олж авч дээ амьдрах эрхийг. Аа дөрөвч гэдгийг саяны нөгөө миний ярьсан яг тэр ойлголт. За тэгээд Данта улсаасаа хүүхдээ тэмрээд Канадын хэлээр ороод ирээд дөрвсөн хүмүүст бүр гэрийн бэлтэж өгдөг, англи хэл сургадаг. Тэгээ би нөгөө англи хэлээр сургалдаг нөгөө сургуульд нь 2017 онд юу хийсэн? Сайн дурын ажилт хийгээд багшигээ дагаад очсон байхгүй юу? Тэгсэн чинь би бодохдоо одоо дөрвөгчдийн хуваар ингээл нэг майхан зайхан дотор л нэг тийм юм байх юм болов уу гэж утсан чинь амар гоё хаусын дотор бүгдээр амьдардаг. Тэгээд эхнэрүүд нь хүүхдүүдээ хараад нөхрүүд нь зүгээр ажил хийдэг. Тэгээд тэр нөгөө юунаас ирсэн хүмүүстэй, сирээс ирсэн хүмүүст англи хэл зааж яхих нь би үтсэн. Тэгсэн чинь хараад үзэг балч амьдралдаа барьж үзээгүй 40 хүрсэн хүмүүс байгаа байхгүй. Тэгээд тэд нар нөгөө дайны хүлт ингээд өргөцсөн, дээр нь одоо ядуу тарчиг байсан те. Тэгээд манай Монгол бол мундаг юм билээ ш. Манай чинь бичиг үсэггүй хүн гэж баг байхгүй штэ. Гур харин ч боловсрал хэл сурах тухай ярьдаг. Тэгэхэд тэр сирээс ирсэн хүмүүс үзэг барьж үзээгүй хүмүүс. Тэгээ нөгөө багш англи хэл заах гэхээр хүн чинь жишээ нь одоо I came from Mongolia гэхээр би Монголоос ирсэн гэдээ монголоор бичсэн шүү дээ. Тэгэхээр тэд нар бичих гэхээр бичил хэл байхгүй гэдэг.
Тэгээд ингээд яг өөрийнхөө орны хэлээр хоорондоо ярьдаг. А гэхдээ бичиж чадахгүй. Тэгээд ингээд бүр энэ ингээд 40 настай хүн ингээд A B ингээд тавгны зураг харууллаад энэ бол тавг, номны зураг харууллаа. Энэ бол ном гэнгээ ингээд заачихсан байхгүй юу? Тэгэхээр энэ бол миний ингээд сэтгэл үлдсэн хамгийн одоо сонин би бүр ерөөсөө ийм уусыг харж байгаа биз дээ тий. Тийм юм санагдсан. Тэгээд их инэрэнгүү тал нь бол яг тэгж мэдрэгцэн. За дараагийнханд авчиха хэлэхэд хамгийн нь би нэг пост бичижсэн нь diapers party гэдэг. Тэгээд тэрийг бол би яг өөрийнх нь биеэр ингээд үтсэн party болохоор би бас амар олон хүнээс тийм хэрэгцээтэй билгүүдийг анх удаа авч үтсэн. Тэгээд нөгөө жирэмс хагаад нөхрийн найзууд нь diapers party зохион байгуулад эмэгтэйчүүдийн найзууд нь болохоор юу зохион нөө baby shower хийд юм лээ. Тэгээ манайхан baby shower-ыг аюулсаа мэддэг хэрнээс ингэ холилдуулаа хийчт юм байна. Тэгсэн чи baby shower чинь болохоор зөвхөн ээждэн зориулсан. Одоо ээжэд хэрэгтэй зүйлсийг ингэж бэлгэлдэг тийм бүхэн охтуудын party гэж байгаа. Энд чинь бол нас хамаагүй шүү дээ. Одоо 40-тэй 50-тэй ч ингэж ярьдэн шүү дээ. Бид нар чинь одоо охин энэ Канадад. Охтуудын party гэд baby shower хийгээд тэгээд ингээ дан охтуудаараа тэнд цуглараад ингээ амар хөөрхөн туршлагуудаа ярилцаал айгуу гоё ингээ бэлэг надад хэрэгтэй хүүхдэд хэрэгтэй бэлэг өгсөн. За тэгэхээр бүсгүүчүүд болохоор baby shower хийгээд эрчүүдэд нь зориулсан партигээ diapers party гэж нэрлэдэг. Тэгээд diapers party-н дээр ингэдэм байлаа. Эрчүүд ингээ зөвхөн эрчүүд цуглана. Гэтэ би оролцъё гэсээр хагаад оролцсон байхгүй юу? Тэгээд тэрүүн дээр ингээ эрчүүд ирээл аа болсон түүхээ би биэндээ яриад за одоо ингээ л хэвээр нэр амьдрал чи эхэлж байгаа юм да гэж амар тэгж хэлнэ. Тэгээд тэрэн дотроо нэг талаасаа гоё, нэг талаасаа чи завгүй болно, ядарна гэж бүгдийг ингээ хэлчихэж байгаа штеп. Тэгээд би биенийхэн түүхийг хэлээл бис данх бүхтээ авахд ийм сэтгэл төрсөн, ингэсэн тэгсэн гэж аав нар ч юм бас хоорондоо зөндөө ярих юм та. Тэгээд тэрийгэ ярингаа нэг гартаа пивс уучилж ирээд нэг гартаа diapers ингэж суучилж ирдэм байлээ. Тэгээд би нөгөө төрүүлж ирчээл нөгөө найзынхын гэрт хийсэн. Хаусныхын цонхоор ингэж хараал лээсэн. Амар олон машинууд ингэж ирээл бууж ирж байгаа хүн болгоё ингэ амар баярлцсан. Энд чэнэ пивтэй, энд чэнэ diapers. Тэгээл орж ирээл танад хүмүүс ер нь хүнд бэлэг өгөхтэй ингээл цинцэн гэж өгдөгөө ингээл нэг нуусан маягтай ер нь ингээл өгчдөг. Тэгээл янгууд diapers авчраад зүгээр үүдэнд ингээл шидчихэн гуталтай хамт ингээд. Тэгээд зарим нь нэг дээр нэг жижигэн цаасан дээр тэрнээс эмнээсгээ бичсэн, зарим нь бичээгүй. Аа тэгээд хин тийм том жижиг бэлэг өгсөн нь ерөөсө хамаагүй. Тэгэж бэлгээ ингээч нэх өгөхгүй. Тэгээд газар байгаа тэр diapers-нуудаа ингээл хараал уусаал ингээл орж ирэхдээ юмаа барьж ирсэн. Аа тэгээд тэр уурсан айл нь болохоор хоол идэг. Тэгээд нөгөө залуучууд болохоор пив авчираад пив өнгөтэй аавын дурсамж, аавын дурсгал гэж юмнуудаа яриад одоо ингээл цаашдаа чи жагсаалаас гарсан шүү дээ. Одоо бидний ингээл парти бол үргэлжлэн чамаг бол бодохгүй шүү дээ гэж тоглоол тэгж хэлдэм билээ. Тэгээд нөгөө энэ бас надад хамгийн одоо сэтгэлд ойрхон үлдсэн гоё баяр. А түүнээсээш шинэ жил бол гоё, Крисмас гоё. Гэхдээ бид нар зөндөө олон киноноос Монголд байхдаа үзсэн шүү дээ, тий. Хойд Америкийн шинэ жил ямар байд юм бол тэгэл одоо бусад Валентин, Валентин гэж баярууд чинь ер нь бол адилхан өнгөрөөдөг. А тэгээ нөгөө тэр diapers party гэдгийг бол яг ингээ биеэрээ ирээд шин санагдсан хамгийн гоё тийм баяр. Тэгээ маш ашигтай. Тэгээд би ингээ зурга бүр ингээ гэртээ ирээд зурга авсан байхгүй бэлгнүүдээ. Тэвтэр бүр diapers-аа тэр үед манайх 3 тавт байсан. Тэвтэр бүр diapers-аа хичнээ удаан зөөсөн гэж тийм олон diapers. Тэгээд тэр чинь нөгөө ийм хайрцагтай юм чи хүний гарт юу нэг хоёр л багтсан шүү дээ, тий. Тэгээд зарим нь хоёрыг аваад ирсэн байна. Зарим нь нэг том момыг аваад ирсэн. Тэгээд би жирэмсэн байсан болохоор хаал гонголгож өгөө. Манайх хичнээ удаан тэр бэлгийг дээшээ доош зөөсөн гэж бодно. Тийм их бэлэг авсан. Тэгээд азраас та цүртэл diapers та. Тэгээд нөгөө baby shower-аараа би чинь бас зөндөө олон бэлэг авцсан. Надад зориулсан, хүүд зориулсан. Тэгээд тийм бэлэг авцсан байсан. Тэгээд ингээм юмнуудаа өрөөд ингээд тавьсан чинь нөгөө дээр үед Монгол тохиролцооны барааны дэлгүүр гээд хананд хамгийн мөөлөгцөн байдаг. Янз бүрийн юм. Яг тэр шиг амар хөөрхөн санагцсан. Тэгээд ном хүүхдэд хэрэгтэй юм, надад хэрэгтэй юм, тос мос ер нь нөгөө ээж хүн юу хэрэгтэй гэж бодсон яг тэр юм аа найзтай бэлгэлчт юм билэ. Тэгээ зарим нь бүр ингээ хөх хаврахад дүрхтэг тос мос гэж хаад ирсэн байгаа юм чинь. Тэгээ тэр мэрич одоо би бол жишээ санаанд ороогүй л явж исэн. Тэгэхээр тийм юмнууд хүртэл ингээ гарын дор бэлэн болчихоор чинь би хүүхдэд нөгөө нэг төрүүлчээд гэртээ байхдаа гарах ажлыг маш их багсгаж өгөөд тэгээд нөхрийн маань
одоо аавыг нь гэртэнд байлгах цагийг найзууд нь тэр бэлгээрээ дамжуулаад хүчтэй мэлээ. Тэгээд одоо нэг юм хэрэг болно гээл тэгэхэр чин аав нь л гарчгүй болж шв. Тэгэхэр нуу найзуудынхаа өгсөн бэлгнээс л тийм юм гин гут тэр өгсөн гээл эндээс гаргаж ирээл эндээс гаргаж ирээл. Тэгээ битээр бол нэг сар болвол хүүдээ шаардлагатай юм авах ямар ч хэрэггүйсэн. А зүгээр нөгөө өөртөө ингээд шинэ ээж аавын сонирхлоор ингээд юм авмаар санагдаад идэжтэй ингээд дэлгүүр ораад энийг аав нэнийг аав нэгэл авч ясан. Тэгээд памперсыг бол бит хоёр ба 8 сар хүртэл памперс судалтаж аваг шүү. Тэгээд нөгөө юу гарна ингээд номер номероор нь тэр чинь бол бүгд ээж аав нар хүмүүс болохоор яг мэдж байгаа. Ерөөсө хэрэггүй юм өгдөг юм билэ. Тэгэл номер номероор нь ингээд памперс тэгээд нойт салбит хуура салбит хүртэл аваад ирсэн. Тэгээ битээр 8 сар хүртэл хүүхдтэй памперс аваагүй. Бүр Монгол руу хүүгээ тэмрээ явахдаа памперс нэг чамдаан памперс ямар үлдээлттэй юм швэ тий. Ингээд авч явчихсан. Тэгээд надад бол хамгийн гэж онцлох хоёр юм гэвэл тэр улс орны байдлын талаас тэр дөрөвчдийг хүлээж авдаг юм тий. А яг миний хувийн байдлаар бол diapers party хамгийн best байсан. За баярлалаа. За тэгэхээр та бүхэндээ энэ үчимэндийг дэвшүүлээ. Манай Аазад маань шүний 12 цаг болж байна. За. Нэвтрүүлгээ хийх гээд бидний бүгдийн цагийг тааруулах гэж дэлхийгээр тархсан. Та бүхэндээ мэдээлэл өгөхө бид нэр тэгээд янз янзын цагаас холбогдож байна да. Аха. За тэгэхээр манай энэ Солонгосын төлөөлөгч байна. Солонгос улсад маань хамгийн ярьж болох зүйл маш их байна. Хамгийн ойрхон юм гэх юм бол баг гадаадын бусд орнуудад манай монгол хүн хамгийн их амьдарч байгаа орн баг Солонгос байна. Аха. Нийтдээ одоогийн байдлаар албан бус тооцоогоор 45 мянган монголчууд Солонгос улсад ажиллаж амьдардаг гэсэн тооцоо байдаг. 45 мянга гэдэг маань баг нэг аймгийн хүн ам дутагтай тэнцэг. Үгүй хүн амын тоотой баг тэнцэг. Гэхдээ энийг би зүгээр жишээ болгож ирсэн. Яг миний ярих гэж байгаа зүйл маань альтер өөр гурван зүйлийг ярина. А бас дээрэс нь ярихад энэ Солонгос ч нөгөө гоо сайхны мэс цас айгүй их хийдэг. Кангнамд бол адилхан нэг хүн цутгцсан юм шиг хөөхнө зөндөө. Энэ нэг жишээ. Бас дээрээс тэгээ миний яг ярих гэж байгаа зүйл маань бол тэ эхний ээлжинд энэ Солонгос улсад суралцдаг би гурван зүйлийг ярья. Нэгдүгээрт нь бол тэ юу вэ гэхээр Солонгос улсад суралцдаг. Намба Жон камера дээшлүүлч зөвхөн ам харагдаад байна. Аа яг одоо яг ингэж ариул дээр. Аа за. Солонгос улсад амьдардаг 8 мянга гаруй гадаадын хүмүүсээс одоо ингэж судалгаа авсан байгаа юм л да. За. Солонгосчуудын хамгийн нэг гадаад хүний нүдээр авсан судалгаа энэ судалгаа маань. 8000 хүний 64% үрдүнгээс харахад 64% нь болох төр Солонгосын соёлыг нөгөө хурдан гэж ярьдаг байхгүй эднийх чи. Бали хэлгээд өгдөг. Бали гэдэг маань хурдан гэсэн үг л дээ. Тэгээд бали соёл нь яадгүй ихтэй нөгөө одоо эднийх чи нөгөө хоол төргөн хоол нөгөө нэг зөөж хүрэгдэг. Тэгээд дээрэс нь хамгийн хурдан интернет. Тэгээд энэ 70 оноос одоо хүртэл нэг 40-50 жилийн дотор айгүй өндөр хэмжээнд хөгжсөн зам тээвэр одоо бусад янз бүрийн юм цахилгаан бараач гэдэг юм уу айгүй хурдан хөгжсөн байдаг. А тэгээ энийг нь болохоор энэ хурдан гэдэг нь ярддаг нийгэмд нь хэвшсэн энэ солонгос хүмүүсийн хэвшмэл амьдралаас гарсан соёл гэж гадаад хүмүүс харддаг. Тэрийг өөрсдөө ч хүлэн зөвшөөрд. Энийг нь хідэн жишээгээр тайлбарлая л да. Нэгдүгээрт нь юу вэ гэхээр солонгосчууд болохоор нөгөө копины машиныг таарна. Конов дараал доор нөгөө копины аяг чинь ингээ доошоо унжирдаг байхгүй юу? Тэр хооронд конов дарангуутаа шууд гараа хийцэн байж байгаа аяг унжирдаг юм. Уул нь тэрийг дараад ингээ нөгөө копины аяг нь унжирээд копи гоожо дуусны дараа авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхэд тийм амар хурдан ер нь шууд гараа ягаад авчдаг. А тэгээ хоёрдугаарт нь юу вэ гэхээр солонгосчууд лефтэнд орнгуутаа шууд нөгөө хаах товчийг шууд авчдаг. Хурдан хаагаад хурдан явах туртаа. Тэгэл кино театрт кино үзэх юм бол нөгөө яг ингээд сүүлчийн экран хаагддаг шүү дээ тий. Тэгээ одоо энэ кино яасан бичиг хараад ингээд шүү дээ. Тэр бичиг харахгүй шууд гараа явчихдаг юм ерөөсөө. Шууд гараа явчих. Тоглолт үзсэн ч гэсэн ерөөсөө баг нөгөө дуучин баярлаа та бүхэндээ миний тоглолтод ирсэн гэд ингэж хэлээгүй баг шууд гараа явчих. За нэг ийм юу та. Тэгэн гутаа дараа нь юу вэ гэхээр хоолыг маш хурдан идэнэ. Ажил хийгээд нөгөө нэг баян хурдан ажиллаад дуусгаад хурдан харих дуртай. Тэгээд юусэн хоолыг зүгээр цавхтаал бараг дуусгах заа. Тэгээд дараа нь болохоор юу яадаг? Метроноос гараад юусэн өөх гэж юмш хурд явна. Зүгээр чихэлдэл шатаар чинь зүгээр юусэн гүүгээл алга болно. Тэгээд бас дээрэс нь нөгөө эскалатораар буухта эднийхэн чинь нөгөө
шат цахилгаан шат чи ингээ урсаа явдаг штэ тий. Урсч яваа шатан дээр алхаад байдаг ерөөсөө. Тэгэхэд гадаад тэр зөксөөл явж байгаа тий. Би ч гэсэн ингээ зөксөөл явж байгаа тий. Бүр амар хурдан хурдан арах нь. Тэгэл зүүн талд нөгөө нэг баруун талд нь зөксч яваа хүмүүс яаж ах зүүн тал нь талынхаа замаа чөлөөлч нь хүмүүс зүгээр алхаад алхаад алга болсон тий шээ. Тэгээ дээрэс нь бас нөгөө эднийхэн чинь сөөжөгөө маш их уудаг. Ер нь тэгээд бас нөгөө гадуур айгүй хоолдог. Баян ер нь энэ эдний нийгэмд нь хөвчгсөн орой бол манай монголчууд чинь гэртээ очиход иддэг шүү дээ ер нь хөвчлэн. Тэгэхээр чи эднийхэн чинь нөгөө хамт олноороо дандаа гадуур хоол иддэг. Тэрийг нь одоо Хэсаа гэдэг компаниг болохоор Хэсаа гэдэг тэгээ Хэшиг гэдэг гадуур хооллох гэл. Тэгээ баян гадуур хоолдог. Тэгээ гадуур хоол идэхээр нэгдүгээр шатна. Их хурдан урднаа юугаа солино. Айгүй нэгдүгээр шат хоол идлээ. Хоёрдугаар шат пивний газар орлоо. Гуравдугаар шат караоке орлоо. Дөрөвдүгээр шат баг шууд нөгөө клабд ордог ч юм. Ингээд айгүй хурдан солих хугацаа. Ерөөсөө 3 4 цагийн дотор хич зөндөө олон газраар орж шоуцсан байдаг тийм. Зөндөө олон газраар орж явчихын тийм. Ороод нэг баг ингээд дуудаулах гээд багш нартайгаа оронд ихэж чинь тэгмээр ороход чинь нэг хүн дуулал ихний баг дуусах цаа дараагийнх нь шууд солиод идэх гэх мэт тийм. Амар ядаргатай. Тэгээд дээрэс нөгөө Wi-Fi айгүй сайн онлайн баг юунд ч өвжсэн Wi-Fi-ээр үнгүй Wi-Fi-д айгүй холбогдчихэйдэг. Тэгээд тэрнээс гадна бас үйлчлэгээ айгүй сайтай. Айгүй хурдан хурдан үйлчлэнэ. За энэ нь болохоор эдний энэ хурдан хурдан сойлно. За энэ энэ хэдийн юм ингээд бэлдсэн байгаа. За дараагийнх нь болохоор солонгосын одоо кимчи манай кимчинүүд. Кимчинүүд гээд манай солонгосчууд чинь дандаа ярьдэн шүү дээ. Гадаад хүмүүсийн солонгост ирдэг хамгийн баг гол шалтгаан кимчи идэх гэж ирдэг гээл. Брэд Питт ч гэсэн нэг ирээд явж байсан. Би өнөөдөр кимчи идэх гэж ирлээ. Өнөөдөр идчихлээ. Одоо маргааш явлаа гээл. Гих мэрх. Тэгээд угаасаа солонгост болох төр энэ кимчиний соёлыг болох төр айгүй ер нь аливаа улс үндэстний хэл, хоол, хувцс гэдэг бол тухайн үндэстний соёлыг бол хадгалж байдаг том элемент. Тэгэхээр энэ дэлхийгээр тархсан солонгосчуудын өөрсдийнхөө авч явдаг зүйл юу вэ гэхдээ ерөнхийдөө кимчи. Тэгээд энэ солонгосчууд ч гэсэн одоо нөгөө Америкийн солонгос, Австралийн солонгос, Хятадын солонгос, Узбекистаны солонгос ч юм уу, Казахстанчуудтай нөгөө яас илээдсэн солонгосчууд эдгээр улсууд тэгээд дэлхийгээр тархсан солонгосчууд болохоор кимчиг хаач очсон яг л кимчиг хийж идчихэдэг. Энэ кимчи нь болохоор хийж идэх нөгөө айгүй боломжийн материалтай өгөрцөө одоо нөгөө цагаан байцаа, маань цагаан манжин энтриг одоо эдний нөгөө цагаан нөгөө халуун чинжүүнд нөгөө нэг холиод тэгээд сонгон, сармис гих мэдчлэнгийн зүйлсүүдийг одоо холж байгаа нөгөө даршлаад иддэг. Тэгээ энэ намар 10 сарын үед ерөнхийдөө солонгосчууд өөрсдөө кимчиг дардаг. Тухайн гадаадад байгаа улсууд ч гэсэн яг тухайн цаг ууранда тааруулаад энэ кимчиг аваад дарддаг байгаа. Тэгээ хэргэлдэг. Энэ кимчинд нь юу хадгалагддаг вэ гэхээр нөгөө ээж аав, өвөө эмээгээс нь соёлоо хадгалж үндэсний хоолоо тэгээ нөгөө үр хүүхдүүдтэй зааж өгдөг. 10 сарын үед болох тэр үр гэр бүлээр эднийх нь манай Азийн соёл чинь бас нэг гэр бүлсэг соёл болохоор айгүй гоё гэр бүлээрээ цуглаад хамтдаа шимттэй хоол хүнсээ хийгээд бүгд адилхан цагаа хувц өмсөөд тэгээ бүгдээрээ хүүхдүүд ч гэсэн айгүй бүгд оролцоод тэгээл кимчиг бүр амар том том савнд хийгээл баахан байцаа яваа бүр найр болно шүү дээ хэрэгсээ тэгээл нөгөө махашаараа сөөжөгөө уугаад кимчигээ яваа тэгээ юм кимчи нь болохоор тэгээ нөгөө дэлхийн кимчиний холбоо гэдэг бас холбоо байгуулсан. Манай кимчинүүд чинь. Тэгин гот тэр кимчиг нөгөө гадаад улсуудад бас түгээх аягүй сонирхолтой. Тэгээд солонгосын аялал жуулчлалын яамнаас нөгөө засгийн газраас одоо нөгөө тухайн улсын элчин сайдын яамнуудад одоо дандаа хөрөнгө гаргаж өгсөн байдаг. Кимчиний соёлыг дэлхийд тарах зорилгоор тэгээд нөгөө кимчинийхээ одоо энэ юу болох тэр дандаа 10 сард болгонд хийдэг. Дэлхийн кимчиний өдөр гэдгийг хийцсэн. Тэгээ 10 сардас энэ Гуанжуу гэх том хотод нь болохоор нөгөө дэлхийн кимчиний өдрөгэд гадаадын жуулчд маш ихээр ирдэг баа. Энэ бас бүр амар ихээр тоологддог жуулчд ирдэг гэж ярьд юм байлээ. За кимчиний тэгээд нөгөө даршилсан кимчигээ ерөнхийдөө болохоор нэг 4-6 7 хоногт яадаг, холдог. Тэгээ ингээ харахад манай монголч гэсэн одоо нөгөө борц одоо ингээ яхам манайх ч аар бол борц гэдэг штеп. Тэгтээ манаач гэсэн бас яг эднийхэн шиг ингэж аарал борцоо бас амар өргөн хүрээтэй гадаад бас хэргилж чаддгүй тийм ээ. Тэгэхээр бид нар ч гэсэн бас үндэснийхээ хоолыг бас
гадаад руу явж байхдаа бас авч сайн хэрэгжилж ямар нэгэн зөв технологиор нь бэлдэж хагаад бас гадаад руу гаргаад бас монгол соёлоо сурцлаад хоол ундаа сурцлаа яваад бас зүгээр юм шиг санагддаг. За тэгээд энэ за энэ бол ерөнхий үндсэн өгөгдөл байна. За тэгэхээр миний хамгийн ярихыг хүссэн гурав дахь зүйл юу вэ гэхээр хамгийн энэ бол угаасаа баг 2012 онд дэлхийг донслогсон морины бүжигтэй алдарт Кангнам стайл. Кангнам стайл бол ерөөсөөр бүр дэлхийг бүр зүгээр байлдан дагуулсан. Энэ нь болохоор нөгөө зүгээр л энгийн нэг солонгос аачшиг гэж ярьдаг те. Ямар ч тийм нөгөө гоё бие хаа байхгүй, сикс пэг нэг байхгүй, зүгээр энгийн нэг солонгос 40 гарцсан аачшиг. Тэгээд нэг инээдтэй дуу хийгээд тэр нь бүр хүний санаанд оромгүй амжилтуудыг гаргаад тэгээ яасан бэ гэхдээ энэ дууны талаар ярих гэж байна л да. Энэ бол тэр сай гэдэг энэ дуу чинь 2012 оны 7 сарын 15-нд нээлттэй хийсэн дуу байгаа. А энэ дуу болохоор сай болохоор өөрөө Юн Кёнсок гэдэг хүнтэй хамтраад Юн Кёнён гэдэг хүнтэй хамтраад хоёул үгийн бичсэн. А энэ бичээд сай болохоор өөрөө үгийн бичсэн байгаа байхгүй юу? Тэгээд энэ дуу нь болохоор нөгөө Korean pop төрөлдөө ордог. А 3 минут 39 секундын урттай юм дуу байгаа. Тэгээд энийг нь болохоор YGKM гэдэг entertainment-ууд болохоор одоо нөгөө бүтээлдсэн. А тэгээд энэ нь болохоор энэ дуу яасан бэ гэхээр одоо энэ Korean pop энэ chart-ийн угаасаа 100 дууны нэгт нь ордог солонгостой бүр хэдэн 17 хоног тэргүүлээ явчихсан. А тэгээд тэрнээс гадна энэ нь болохоор гадаадын маш их олон орнуудаар түгж чадсан богино хугацаанд. Тэгээд энэ дэлхийн өндөр хөгжилтэй орнууд жишээлбэл одоо юу гэдгийг Англи, Герман, Франц, Австрал, Канад, Итали зэрэг орнуудын чартд болохоор одоо нэгт орж исэн. Тэгээд энэ Америкийн Billboard-д болохоор бас Солонгос дуу одоо хоёр дахь удаага Billboard-д орсон юм билэ. Тэрний хоёр дахь дуу нь нэгд дуу нь болохоор нөгөө Wonder Girls гэдэг хамтлагийн Nobody гэдэг дуу байдаг. Тэр ороод хоёр дахь нь одоо сайн Кангнам стайл орж исэн байна. А тэгэхээр Кангнам стайл нь болохоор тэгээд Billboard-ийн юунд болохоор хоёрт бичигдээ 7-7 хоног Billboard-ийн чартын хоёрт бичигдээ 7-7 хоног явсан байгаа. Энэ байраа алдахгүйгээр. Энэ нь болохоор Аз дуу одоо тэр чартад орсон энэ рекордыг бол Аазда ингээд нэвтсэн байлээ. А тэгэн гута 18 оны 8 сарын хүртэл болохоор YouTube дээр дэлхийн 7 тэрбум хүний 3.5 тэрбум хүн үзсэн. Энэ рекордоор бүр дэлхийн юу бас эвдээ айцсан. YouTube дээр хамгийн их үзэлттэй хандлттай дуугар шалгарсан. А тэгээ тэрнээс гадна болохоор 845 сая лайк авсан гэж байгаа. Юу гэсэн үг вэ те? Бүх тэгэн гута тэгээд тэгээд энэ дэлхийн тэгээд энэ хамгийн нөгөө нэг энэ шилдэг видеогоор бас шалгарсан байгаа. Тэгээд Guinness-ийн номонд рекордыг бас эвдэж Guinness-ийн номонд бүртгэгдсэн. Тэгээд болцоо 13 оны 1 сар хүртэл гараа 5 сарын дотор дэлхий дээр 12 сая гаруй ширхэг зарагдсан CD гэж байгаа байхгүй. Энүүгээр бас дэлхийн рекордыг эвдсэн. 12 сая гарн зарагдана гэдэг чинь юу гэсэн манай монголчууд ч одоо 3 сая гэхээр тэгэл бодгорч. Тэгээд тэрнээс гадна болцоо эн дуун нөгөө нэг дэлхийн ийм их олон рекордуудыг эвдээд ингэснээс болоод нөгөө солонгосчууд ч гэсэн өөрсдийнхөө энүүгээр бас бахархдаг байхгүй эднэч Кангнам стайл гээл. Тэгээд Кангнамынхаа төв байрлах Коекс гээд олон улсын худалдааны төв энэ хөшөөг нь хийсэн. Энэ хөшөөн дэр нөгөө сая ингэж дуулдаг гараа ингэж яриад. Тэр гарын тэгж байсан хөшөөг бол хийсэн байдаг. Энэ хөшөөний яадгүй ихтэр өндөр нь болохоор 5.3 м өргөнөөр болтер 8.3 м-ийн юм хэмжээтэй талбад ийм хөшөөг бол хийсэн байдаг. Тэгээд тэрнээс гадна энэ дуу ерөнхийдөө нэг ийм их үү. Тэгээд энэ айгуу тийм угаасаа тэр шокч та бүхэн ч бичиж байгаа шүү дээ. Тэр бүжгийнх нь тэр элементэд бас нөгөө манай Монголын чалам харын юг оруулсан гэж яриад байдсан шүү дээ. Тэгээд манай дуучид бас нэг хэсэг шүүхтэн л гээд байсан. Манай чалам харын элементийг оруулчлаа. Шүүхтэн гэдэс юу болсон байгаа нэг хэсэг ютубер юу фейсбүүкер тийм яваад байдаг байсан. За тэр чи яах вэ? Тэгээд энэ сай нөгөө нэг өнгөрсөн өвлийн олимпиад болтер солонгост болсон шүү дээ. Тэгээд тэр энэ олимпиад болтер нөгөө
Тэгээд ямар дуу дуулуулах уу гэдээ маш их ярьсан байна л да. Олимпийн холбооноос тэгсэн чинь ихэнх хүмүүс нь бас нөгөө байнга сайн нөгөө Каннам стайл явсарал бүр залхацсан өөрсдөө ч гэсэн. Тэгээ ингээд нөгөө олимпийн нээлтэн дээр дуулах дуучдын юу гарган гута манайх чинь сайаас гадна бас ийм олон дуучин байгаа. Korean pop гэдэг чинь эдний халлио гэж ярьд юм л да. Манай энэ соёл бол зөвхөн Каннам стайлаар баригдахгүй гадаг шиг өшөө их юм байгаа гэдэг. Ингээд яасан чинь сайгаа дуулуулааг. Тэнгут нөгөө сайн нуурн хүрээ дуулааг. Нэгээс нөгөө хондоод тонирхаад. Тэгсэн чинь олимпийн нээлтэн дээр тэр сайн дуулахыг хүлээж ирсэн гадны жуулчд маш их байсан. Тэгээ олимпийн нөгөө нэг ерөнхий тэр пэйжийн доор нь комент хэсэгтэр Каннам стайлыг сонсох гэж ирсэн чинь чадсангүй энэ айгуу тийм их харамсан юу боллоо моллоо гэд иймэрхүү комментуд маш их гарч ирсэн юм байлээ. Ямар ч байсан сайн тэгээд энэ маркараа Аз битгий хэл бүр дэлхийд ингээд айгуу гоё танигдсан хөгжилтэй юм дуу. Энэ гэхдээ энэ дуу нь болохоор Каннамтайгаа ямар ч холбогдлоогүй. Тэр нөгөө Каннам та хийгдээгүй. Инчоны Сунду гэдэг хотод болохоор бүх зураг авалтууд нь явагдсан. Ийм дуу бай. Миний бэлдсэн материал нэг иймэрхүү. За баярлалаа. Юу нээр Пошийн хамгийн над таалагддаг зүйл болохоор чинь айгүй энгийн амьдралынх нь одоо хамгийн юу зүйл нь эдгээр өдөр тутамдаа зарим нэрсээ мэддэг юм шиг мэддэггүй юм шиг зөнгөөрөө юм шиг хийдэг. Эднэр юунд дуртай вэ гэхээр яг одоо очер гэж байдаг шүү дээ очер дараалал гэж. Тэрэн дээрээ эднэр бүрээс яг өөрсдөө соёл гэж боддог. Над энэ хамгийн яг харахад амар энгийн юм шиг болж амар таалагдсан зүйл. Ямар ч юм болж исэн гэсэн яг очер дараалал одоо миний бүр үүрэг хариуцлах гэж бодож зогсдог. Пош ингээд явж байхад ингээд адилхан европ царайтай босд хүмүүсийг харах, пошуудыг харах хоёр ялгаа нь тэр. Яг л очер дараалал ороод та миний урд байсан бол урд би таны өмнө байсан бол өмнө гэдэг заавал хэлээд яг тэр хин төрүүлж ирсэн гэдэг юм аа одоо ямар шодрах юм шиг бүр ингээд жоохноосоо ингээд сурцсан байдаг. Амар энгийн юм шиг боловч яг амьдралд нь айгүй амар санагдсан. Хичнээн удаан хүлээх нь хамаагүй. Бүх хүн яарч байгаа. Тэгэхэр би бас адилхан л яг оролцсон гэд. Тэгээд яг хөө энийг гүнзгөрөөлөд ярих юм бол хэрвээ үнэхээр яарч байгаа бол ямар нэгэн аргаар тэр газараа 30 минутын өмнө очих хэрэгтэй гэдгээ тэрнээсээ бол төлөвлөөд байгаа. Тэртээ тэргүй очер дараал гэдэг юм байгаа юм чинь тэнд цаг зарцуулах хэрэгтэй байгааз. Тэнгүү тэрнийхээ өмнөх амьдралыг төлөвлөөд бараг тэрнээсээ болоод бүх амьдрал нь өөрчлөгдөж юм санагддаг. Бараг л дараа 7 хоногт нэг газар очерлаад 2 цаг очилно гэдгийг мэдж байгаа бол энэ 7 хоногийн ажлыг зохицуулаад тэрнээсээ болоод өмнөх амьдралаа зохицуулаад өмнөх ажлаа зохицуулаад бараг 5 жилийн амьдралыг төлөвлөж байгаа бол тэр очираас. Ингээд харахад амар энгийн юм шиг болооч ингээд буцаага ботхоор ингээд тэр хүн тэнд ойчлохын тулд юу ингээд давн туулж хаана машина тавьж юу яаж ингэсэн гэдгээ ингээд баг жилийн өмнөөс толцоолсон ханагдаад байгаа. Эхлээд их анзаардгүй ямар сони ингээд бид нар ч тэгдэг шүү дээ тий. За очиод ямарсан аргалцах байлгүй гэж бодоод ингээд орчих. Тэгэнгөт ингээд ингэж байгаа. Наад энэ хамгийн таалагдсан нэг зүйл байгаа. За хамгийн над таалагдсан гүү зүйлээс нэг хэлээд гэхдээ эднэрт өөрт нь бол ямар ч асуудал байдаг надад жоохон хэцүү санагдаад байдаг. Эднэр Европын одоо зүүн Европын улс гэж үзэхээс одоо барууны орносоо илүү ядуу байхгүй Европ мөртлөө одоо өөр Африкийн ч юм уу Азийн ч юм уу те Араби орн ядуу байхад бол нэг асуудал биш үү бүх хажуудлын орнууд нь ядуу юм чинь одоо хэдэж хэцүү л дээ. Тэгвэл нэг тиймэрхэн мэдэрдэггүй байхгүй. Тэнгүүд эднэр чинь яг хөш ийшгээрээсээ нэг 5-6 цаг машинаар явангууд амар баруун болчихж байгаа байхгүй. Яг 12 цаг машинаар яв, 13 цаг машинаар явхад Женев орчиж байгаа байхгүй. Дэлхийн хамгийн баян орн. Тэгэнгүүт эднэр ингээд нөгөө тэрэндээж болдгоо, тэгээд нөх түүхийнхаа явцтай тэр ямар ч юм сэтгэл хандгүй ерөөсөө. Амар гоё болоод байгаа юм шиг боловч ингээд цаанаа л юм бид нар тэгтэл илүү байх шиг гэдэг юм нэг хүсэл үүлдсэн байдаг. Энэ хүмүүстээ өөрсдөө нэг зүгээр яг хөндлөнгөөр ажиллахад айгүй хэцүү. Амар гоё болчоод сэтгэл ханах хэвээр байтал тэр нь ингээл баг санагдаад байдаг. Тийм байгаа. Шууд 3 дахь зүйлээ хэлчихв үү те. Тэгээ. 3 дахь зүйл нь надад Монгол Пош 2 ингээд их олон ямаараа Европын орносоо илүү одоо бусад Европын орносоо илүү Монголтой Пошийн зан харьцаа их төстэй байдгийг санагдсан. Тэгвэл амар юм нэг Монголчууд чинь контроверси юу гэдэг юм бэ одоо. Айгуу тийм эрсдэлтэй алах юм да эрсдэлтэй шүүмж хийх гэж байгаа юм шүү. За. Нэг талаар над Монголтой нэг юм нь
маш олон юмар адилхан, маш олон юмар өөр зүгээр. Миний яг санаанд нэг хамгийн миний анзаарсан зүйл юу гэвэл Porsche Монгол 2-ын амжилттай хүн амжилтгүй хүнд хандж байгаа хандлага амар төстэй юм санагдсан. Босад Европын орнууд бол амжилттай хүнийг л дэмждэг. Өхөөрхи минь гэсэн өрөвд ойлголт байхгүй. Тэр чадаагүй. Чи чадаагүй, чи нийгмээс хассан, ингээд баяртай л гэж байгаа. Одоо чадахгүй л бол. Чадахгүй байвал хөөрхидөө гэж итээч ажилд авахгүй. Заавал чадж байгаа хүнийг л авна. Хамгийн мундыг л авна, хамгийн мундаг компанид хамгийн мундыг авна, ингээд цаашгаа явна. А энэ хөөрхидөө энийг авчих гэсэн ойлголт ерөөсөй байхгүй. Одоо барууны оронд. Поршуд болохоор мундагчудаа жоохон баг дэмжин. Мундаг болох гэдэг нь гингүүд надаас мундаг болох гэдэг нь баг дэмжин. А яг дундаж болон мяа хүмүүсийнхээ илүү дэмжин. Одоо их контроверси хийж штэ би амар рискний алхам хийж байгаа байхгүй юу гэсэн. Яг тэрвэрэ надад Монгол Польшийн зүгээр соёл лан шортхондоо байх шиг байна. Энийг бол олон тайлбарлалсан тайлбарж болох байх л да. Жишээ нь одоо байгальтай өрсөлдөж байгаа үед бие биенийгээ дэмжихээс өөр байгаа. Хүмүүсээ сайнч мууч дэмжихээс өөр байгаа байхгүй. Эдгээр одоо тэр нийгмийн хайсанд ороод ирэхлэнгүүтэй. Одоо нийгмийн амжилттай компаниудаа ер нь жоохон бүх давхарга нь ер нь дампууруулчих талтай. А барууныхан болохоор ч тэр нэг амар амар компаниудаа улам хөгжөөд босд орныг баг дээрэндээ дэргээ явуулж байгаа байхгүй юу. Хөрөнгө оруулаад тэр том хөрөнгө оруулалтын компаниудаа босд Ази Африкт очиж хөрөнгө оруулаад хамаг эрдэнсийн цөлмөө дэргээд явуулчихж байгаа. А Porsche-ийн том компани томрох гэдэг нь Porsche дотор нь ингээд тэрийгээ татвараар ингээд сэгээд ингээд жоохон бариад байгаа талтай. Бүх юм нь тэрэн жоохон анзаарагдаад байх шиг санагддгийн. Тэр миний хамгийн миний анзаарсан зүйлгүй л тэр байна. Амжилттай хүнд харцах хандлага. Тэгээ амжилттай хүмүүсийнхээ жоохон татс хийгээд амжилтгүй хүмүүстэй илүү юм тусд юм болох талтай юм. Нийгмийн тийм хандлага. Тий боломж олгодог, нийгмийн тийм хандлагатай. Тэр миний анзаарсан юм л энэ нь шүү. Энийг дэлгэрүүлээд яривал их нарийн учир гарах бах. Би их нарийн учрыг мэдэхгүй зүгээр хэдүүлээд залуу хүмүүс юм чинь анзаараад л явчихж байгаа юм л да. Аа бас миний сонссноор одоо Европын орнууд дотроос хамгийн их нөгөө бөмбөгтлөлтөнд тотно өртсөн орн гэж бас сонссон юм байна тий. Өө тий шүү. Тэр бол дэлхийн 1-2 дугаар таанг ерөөсөө л Польшийн зүүн хязгаараас бараг ерөөс Польштэй л болцсон юм. Польшийн газар нутаг дээр болцсон гэж хэлээд байна шүү дээ тий. Дэлхийн 1-2 дугаар таанг гэж ярьж байгаа боловч ерөөсөө л яг л Польшийн газар нутгийн дээр болчихж байгаа юм л да. Польшудаас хамгийн дург нь Оросод гэсэн чи тий. Орос гэхээр л ерөөсөө амар дургу байт юм л ч тий. Амар дургу болчихчих. Бид нар хятад дургу шиг. Тий. Тэр үнэн баг би сайхан нөгөө машиныхаа дугуйг янзлах гээд очсон чи хоёр юу залуу байсан байхгүй юу? Порш залуу. Тэгээд яг нэг орос үг хэлчих шиг болохоор нь. Үгүй оросоор ярьсан. Орос үг байснусаа гэсэн чи гү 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 гэж. Хэлт мэдэгдэж байгаа л та тий. Ер нь оростоо жоохон төстэй юу гэж гэсэн чи үгүй. Юу ч ах төсгөө. Ерөөсөө бараг адилхан үг байхгүй гэх нь холгүй. Тэгэхээр нь бид нар яг зүгээр нөгөө адилхан соц орон байсан учраас клубч гэдэг юм уу зөндөө олон орс үгийг ингээд адапт болоод авцсан шүү. Тэгээд тэгсэн чинь тэгсэн ч гэсэн л боож өгөхгүй юм лээ задарчих. Төвхөнд нь хэд хэдэн юм байдгийн. Хамгийн хэцүү юм нь эдгээр нөгөө одоо язгууртан гэж хэлж бол 23 мянган хүнийг нь орсод нэг өдрийн дотор буудаалцсан. Тэр үеийн бүх ирээдүгээ авч явах байсан гэж өдөр өөрсдөө одоо хүртэл ярьдаг юм. Хэрэв тэр 23 мянган залуусаа алдаагүй байсан бол манай орон одоо энэ герман эдэрээс бол илүү хол явах байсан гэж, илүү мундаг байх байсан гэж үздэг байхгүй. Одооны германаас. Яг болсрал эзэмсэн одоо утга зохиол, уран зохиол бүх мэддэг тэр яг 23 мянган офицер гэж эдгээр офицер салтай л да. Тэр үе чинь яг нэг офицер салтай хүмүүс нь хамгийн болсоргүй одоо Сэхэт анги нэсэн байхгүй. Манай нөгөө там дээ тий. Манай нөгөө ламнар шиг л юм биш үү тий. Тэгээ манай ч бас нөгөө Сэхэт нүдээс хөдөлөө алдсан шүү дээ тий. Яг тэр үн шиг. Яг тэрэнд нь одоо ингээд эднэр хизээч бид нар өөрчлөхгүй гэж бодож амьдэрдэг. Бараг амьдралын зорилго нь тэрийг л мартахгүй төлөө амьдэрдэг. Тэгээд бас нэг хамгийн гоё юм нь тэр нөгөө бөмбөгдүүлсэн хот тэр балгас усан хотоо нөгөө аюутнууд нь ингээ богоноор очоод амралтынхаа өдрөө сэргэн босгосон тэр түүхийг чинь яриач тэр бас ер нь бол бас
тэр болгон улс их орнуудад бас яг мэдээж зовлон тохиолдолд тэгхэл байх л да. Гэхдээ тэр бол гайхалтай бүх надад санагдсан тий. Тэр юутай холбоотой? Та нар нөгөө нэг төгөл дөр хурц гэдэг киног мэднэ тий. Нэг төгөл дөр хурц гэдэг нэг жүд төгөл дөр хурц. Германчууд тий. Нуугдаад тий. Тий. Тэр киноны ингээд төгсгөлийн хамгийн төгсгөлийг та нар үзчихсэн. Нөгөө чинь нөгөө хитэн сар хоолгүй байжаад нэг юм герман хүний нөгөө тэргийн шинэл өмөрч гарч ирдэг хэсгийг санаж байна уу? Ингээд гараад ирсэн чинь одоо ингээд нэг гудамжтай хаосууд байгаа юм л да. Тэгэл яг тэр нөгөө байшингаас ингээд гараад ирсэн чинь ингээд бүх байшин ингээд газартай тэгшлэгдсэн ингээд бүр цаатлын хязгаард харагдахаар тэр яг тэр дүр зураг болохоор яг тэр Варшавын дүр зураг байхгүй. 2 дугаар дайны дараа чинь ерөөсө бүх Варшав бүр юуч болсон. Тэгээд эндхийн яг оюутнууд нь биш л дээ тэгш нөгөө нэг залуучууд нь тий. Аа залуучууд. Ерөөсө хөгшин залуугүй гэхгүй Варшав гэдэг хотыг биднэр босгох нь өөртөө л босгох нь гээд тэгээд тавтхын орой ирээл бүтэн сайн орой буцдаг гэсэн. Боонор авчраад зөвхөн хоол ундыг нь даа. Өөр ямар цайлаг өгөхгүй. Ирээл ямар дуртай ажилла хийнэ. Зарим тоогооч юм, зарим байшин байрн байх гээд тэгээд бүхэл бүтэн яг одоо Варшав гэдэг нийслэлийн хотыг бүх юм нь босгосон. Ард юм байхгүй. Тэгээд сая тэр би нэг бас нөө чам дээр очихじゃん. Тэр Оросуудад дургуу учраас тэр гоё нэг хоёр ихэр цамхгийн нэг нь нураагаа ицээ. Одоо нөгөөдгийг нураах гэдэг байгаа билээ шүү дээ, тий. Химжигээр чи тэр яг хав төвшөө нөгөө нэг ирээд тэр нэг барилгын төвхийг ярьж гисэн байхгүй. Одоо соёл Фарфат Куфтури гэдэг чи одоо соёлын ордон гэдэг одоо Варшавын төвд байдаг. Яг нийслэлийн төв талбай дээр амар том ордон байхгүй. Амар том одоо ер нь тэгээс гоё л ордон л да. Тэрийг эдгээр тэрийнхээ төлөө нураахач билэн байгаа юм л да. Орсод барьж гисэн. Яг ижилхэн хоёр байсан. Тэгээ нэг нь алидийн нураац. Энд талаар гэхдээ тухтай ярихгүй л төршөө юу л да. Богинохон мэдээлэл. Тий, зүгээр нураасан нураахгүй гоё байшин нураах гэдэг асуудал биш л дээ. Нөгөө хүний амар байшин сольж байгаа асуудал гэж үзээд нураах гэдэг. 20,000 сайн залуус улсад нэг хэрэгтэй байх уу? Нэг өндөр олон давхар байшин илүү хэрэгтэй байх уу гэж бодохоор эдгээр ингээд хичээд байгаа байхгүй. Тийм байх. Хямраад байд юм байна те. Хямраад байдаг байхгүй. Тэр 20,000 залуус чинь зарим бизнесийн одоо юу л хийх юм хийх вдэ гэдэг байгаад яг залуусаа хайрлаа тэгээд байгаа. Гэхдээ тэр байрлал нь үнэхээр гоё юм байлээ. Би бүр хэрвээ болдог бол тэр нураах гэдэг байшиг ингээ өргөж аваад Улаанбаатартай тавьчмаар санагдсан шүү нэрэ. Тоглоомгүй. Чи тэгвэл яахгүй юу? 20,000 мондөг залуусыг Улаанбаатар тавьчаад. Үгүй ээ. Болсон л тоо тий. Гэхдээ тэр бол үнэхээр тийм гоё байшин байхгүй юу? Бүр ингээ. Тий, харамсмаар. Зүгээр нэг одоо нэг олон давхар байшин биш. Одоо соёлын ордон гэдэг чи одоо ордон. Тэгээ соёлынх гэж амар гоё хийцтэй байхгүй юу? Тий. Бас л харамсал. Үнэхээр нуруучд бас харамсмаар л байшин. Энэ манай Ирландид одоо манай Монголд болвол одоо нөгөө үндэсний баяр наадам гэж одоо наадма нэрлдэг штэ. Тэрнтэй адилхан үндэсний баяр нь одоо Saint Patrick's Day гэж нэрлдэг. Одоо Patrick-ийн Saint Patrick-ийн өдөр гээд. За тэгээ энэ өдрөө бол ногоон өнгийн хувцас өмсөж тийм ээ одоо энэ малгайн дээр байгаа шамрок гэд зөвхөн Ирландд ургадаг ийм одоо навчит цэцэг гэж хэлдэг юм да шамрок цэцэг гэ. Тэгээ энэ цэцгээр их гоё юм. Тэгээ янз бүрийн за энийгээ түр авчи янз бүрийн одоо манай Ирландд чиг хөгжилтэй усууд учраас энэ фестивал энэ парад эднэрээ бол өртөөс хамгийн одоо юу гэдгийг баг дэлхийн хүмүүсийн нүдийг нь ингэж тийм бүлтэйтэл нь ингэж тэмдэглэдэг ийм нэг баяр байж байгаа. За тэгэхээр энэ баяр болохоор одоо би ягаад хамгийн нар онцлогий гэж утсан гэхээр одоо дэлхийдээр одоо тухайн улс орны үндэсний баярыг нь одоо маш олон улс орнд ингэж яслах төгөлдөр ингэж тэмдэглэдгээрээ одоо хамгийнд ингэж орж байгаа. Тэгээд хамгийн олон оролцогчтой одоо парад жагсаал болж үргэлжилдэг болон тэрийг нь сонирхож үздэг улсаар бол Америк нэгдсэн улсын Нью-Йорк хот орсон байж байгаа. За тэгээд маш их одоо жуулчдыг одоо ингэж татдаг ийм баяр байгаа. Тэгээд манай Ирландийн монголчууд бас энэ баярт их ач холбогдол өгж өөрсдөө одоо сара гойч тийм ээ тэр баярыг ингэж үзэж сонирхдаг байгаа. Тэгээд бас
ганцхан би яриад байгаа ш Ирландийн монголчууд мань бас надруу ингээд зургуудаа бас явуулсан. Тэгээд тэрийг мань үзэж сонирхох баха. За тэгээд өшөө бас хамгийн бас олон одоо дэлхийн олон улс орнд тэмдэглэдэг Халловины баяр байгаа. За Халловины баярыг анх одоо Ирландийн уугуул иргэд болох тийм ээ Келт үндэстнүүд анх одоо энэ Савин гэдэг нэртэйгээр тэмдэглэж хагаад тэгээд цаашлаад одоо Халловины баяр буюу одоо үндсэндээ зуны улирлын төгсгөлийн өдөр болгож 10 сарын 31-ний өдрийг ингэж тэмдэглэдэг. Тэгээд тэр өдрөө одоо тэг бурханд их итгэдэг ийм одоо шашинлаг одоо шашин шүтлэгтэй улс орн учраас одоо энэ өдөр тэр юунод одоо юу гэдэг лээ там диважин хоёр нийлдэг өдөр гэж үзээд одоо та нар мэдж байгаа тэг Халловины баяр тэмдэглэдэг улсуудад амьдарч байгаа хүмүүс бол Халловины баяраар одоо хүнийг айлгахаар тийм амьшигкийн хувцсуудыг өмсдөг. Тэгээд энэ баяр Ирландаас гаралтай юм байна гэдгийг олж мэдээд надад их сонирхолтой санагдсан. За тэгээд дараагийн нэг бас нэг сонин санагддаг бас хүн болгоны мэддэг мөртлөө мэддэггүй бас нэг зүйлийг би олж авсан дэх олзуурч байгаа. Тэр болохоор нөгөө Валентины баяр дурлалт хосуудын одоо хайр дурлалаа тэмдэглэдэг тийм ээ. Тэр баярын өдөр одоо маш олон жуулчид одоо Ирландик зорддог. Учир нь гэхээр одоо цагаан ламын гудамж гэж байдаг юм л да энд. Англиар болохоор White Friar Street гэдэг. Тэгээд тэр гудамжинд байдаг сүмд одоо Saint Valentine гэж одоо priest хүн байсан шүү дээ, лам хүн тийм ээ. Тэгээд тэр хүний биеийн одоо хэсгүүдээс одоо хэсгүүд нь одоо ингэж оршуулгадж хадгалагдсан байдаг. Тэгээд тийм учраас одоо нэг дурлалт асууд чинь өөрсдийнхөө одоо урт удаан хайр дурлалынхаа урт удаан үрдийн байхыг бэлэгдэл болгож энэ сүмд ирж ингэж хүндэтгэл үзүүлж мөргөл одоо бяцлаглаа хийдэг ийм учиртай байна. Тэгээд энийг урд нь бас мдээгүй явж исэн. За тэгээд цагаан ордыг тийм ээ цагаан ордон Америк нэгдсэн улсын цагаан ордныг чинь одоо Ирланд хүн Джеймс Хобн гэдэг нэртэй хүн одоо тийм уралдаан зарлжтэй. За хин одоо хамгийн сайн архитектур гаргаж ирэх нь үүн Америк нэгдсэн улсын цагаан ордныг тийм ээ байрхад гээд тэгээд тэрэнд бол Джеймс Хобны бүтээлийн шалгарч тэгээд одоо 8 жилийн туршид буюу 1792-аас 1800-ад оны хооронд одоо энэ цагаан ордны одоо барьсан. Тэгээ үүнийг одоо цохон бүтээгч нь бол Джеймс Хобн буюу Ирланд хүн байдаг бах нэ. За тэгээд тэрнээс гадна бас бид нар хөх тэнгэрт итгэдэг гээл тэгдэг. Гэтэ тэрийг нөгөө нэг яг юуар scientifically тийм ээ одоо шинжилхуунаар физикийн шинжилхуунаар анх батлсан хүн нь Джон Тендал гэдэг хүн байдаг юм байна. Тэгээ тэр эрдэмтний нэрээр Тендалын одоо нөлөөлөл гэж одоо физикийн шинжилхууны хүмүүс одоо мэдэх баха 1800-аад оны дундуур тийм ээ энэ хүн яг альби ёсоор ямар учраас энэ тэнгэр хөх харагддаг юм бэ тийм ээ одоо нарны цацраг одоо хууралд ороод тийм ээ тархаж одоо олон янзын өнгөнгүүд ингэж тархсны дунд хөх өнгө одоо ингэж давмгаалж одоо ингэж хууралд ордог учраас энэ хөх тэнгэр бол хөх харагддаг юм байна гэдгийг альби ёсоор батлсан хүн бас Ирланд хүн байдаг юм байна. Сонирхолтой санагдсан. Тэгээд бас манайхан дунд чинь нөгөө 100 манай Монголд чинь одоо 100 их богинохон тохиодог учраас одоо хүнсний нөгөө жимс жимсгнүүдийг ургуулахын тулд одоо нөгөө хүлэмж ашиглаж байгаа шүү дээ. Тэгээд энэ хүн босороо сайн хийсэн одоо тийм ээ Джон Тиндал гэдэг хүн болохоор яг ногоон хүлэмжтэй ногоо тарьдаг хүлэмжийг анх одоо ингэж одоо баг нээсэн гэхэд хаашаа юм одоо ердөөс ингэж юу нарны гэрлэр гэрлийн нөлөөтэйгээр одоо тэр хүлэмжин дотор дулаан ингэж агуулгадсанаар чигшил үүсч тийм ээ тэгээд энэ ургахад одоо ногоо жимс ургахад одоо хамгийн таатай нөхцөл бүрддэг юм байна гэдгийг одоо хөх тэнгэр хөх гэдгийг тэгээд хүлэмжний одоо энэ ашиг тусыг анх одоо шинжилхуунаар батлсан хүн нь одоо Ирланд хүн байдаг юм байна. За тэгээд бас нэг сонин надад нэг сонин санагдсан хамгийн сонин санагдсан нэг зүйл гэхээр та нар гэхээр л одоо бид нар нүд гэлбал ингээл нарлуу харж чадахгүй нартай өдөр болохоор ингээл агаарын температур дулаахан болдгийг мэддэг тийм ээ. А тэгээ яг зөв хичээлээр үзэж явах үед одоо хидч гэж ийсэн байгаа мэдэхгүй. А тэгээ яг энэ судалгаа энэ нэвтрүүлэгт орох гээд судалж явах үед 1800-аад оны одоо хоёр дахь хагас нарны дээр
наран дээрх температурын одоо хэмжээг хамгийн дөхөө одоо баримжаалж хэмжсэн одоо тийм сансрын эсгч бол William Edward Wilson гэдээ бас Ирланд хүн байт юм байна. А тэгээ энэ хүн болохоор юу гэсэн хэрэг нарны гадаргуу дээр ойролцоогоор Цельси 6590 одоо химийн халуун баримжаагаар байх шиг байна гэж одоо тогтоосон нь яг одоогийн энэ тий одоо орчин үеийн технологи өндөр хөгжсөн энэ үеийн хэмжилт буюу 6075 одоо химийн халуунтай гэдэгтээ айгүй дөхөө байсан гэдэг утгаар юм одоо түүхэнд тэмдэглэгдэж үлдсэн байдаг юм байна. Энэ одоо нарны гадаргууг одоо хэмжсэн хэмжилтээрээ. За тэгээд бас нэг их сонин юм одоо бага охин маань энд төрсөн Ирландын Даблин хотод Ротунда гэж нэг төрх имлэг байж идэг. Тэгээд тэр имлэгийн одоо хизээ одоо суурин тавигдсан эдрийг бол бас энэ нэвтрүүлгийнхаа ачаар мэдэж авлаа да. Юу гэхээр энэ Ротунда гэдэг төрх имлэг одоо дэлхийн хамгийн анхны төрх имлэг буюу 1745 онд одоо байгуулагдсан мөртлөө одоо хүртэл ажил үйл ажиллагаа нь яг хэвэн тийм ээ улам одоо ингэж олон их хүүхдийг одоо хүүхдүүдийг төрүүлсэн юм эмлэг одоо өртлийн давлан хотын төвдөнгөө байж идэг. Тэгээ 1745 оноос хойш үйл ажиллагаагаараа одоо тийм үйл ажиллагаа нь үргэлжилж байгаа юм төрх эмлэгт орж байгаа хамгийн урт удаа настай цааштач ингээ үйл ажиллагаа нь явагдчихэл байх бах. За тэгээд одоо нэг хоёрхан юм хэлээд дуусгах гэж байна. Аим шин кино үздэг хүмүүст сонирхолтой байж магадгүй. Дракула гэдэг киног Ирланд залуу Брам Стокер гэдэг нөхөр бичсэн юм байна. Тэгээд магадгүй энэ нөгөө Халловины баяр маяр гэж иймэрхүү баяр юм хийдэг. Энэ нөхдөд чиг сонин нөхдөдтэй нэг болохоор их сонирхолтой. Их хөгжилтэй усуд. Тэгээд ийм аим шиг кино бас энэ юу яасан байна? Ирланд залуу бичсэн байдаг байна. Тэгээд миний одоо залуу нас чинь те 90-ад онд л одоо жинхэнэ тийм одоо бандуудын те юу барууны одоо энэ хамтлагуудыг сонсдог юм сайхан тэрэндээ хөөрхөн бүжиглчдэг байлаа. Тэгээд миний хамгийн дуртай сонсох дуртай Westlife, Boyzone, тэгээд YouTube, Cranberries гэд энэ хамтлагууд Ирландийн одоо хамтлагууд. Тэгээд зарим нэг нь одоо юу гэх юм те тоглохой болоод одоо тэгээд иргэн уулзаж тоглох тийм тоглолтуудаа одоо ингэж 20 жилийн аймаа энэ төр гэд хийх гэж байгаа. Тэгээд эднэрийг одоо Ирландийн хамтлагууд гэдэг нь бас энд иржээж мэдэж дуулсан. Тэгээд одоо хамтлагуудын тоглолтуудыг болохоор бол бас завшааны ашиглаад үзэж сонирхыг ингээ хүсдэг. Тэгээд хамгийн сүүлийн нэг point айгүй сонирхолтой. За. Манай нөхөр өнөөдөр тэг өглөө энийг яриад өгтлээ нэгэд чамд одоо чи Ирланд хүн байна одоо Ирландын хамгийн гэдэг энэ юунд фактд оруулах юм байна уу гэдгсэн чинь за би нэг юмараа бахархчих юм манай хүн чи нэг их юу дараах үнэлтэд нэг их одоо юмараа ингэж бах одоо өнгөрөөд гэж хэлэх үү хэтрүүлэх юм бол тэгэдгүй хүн тэгсэн чи яасан гэсэн чи Реган гэдэг юу байгаа штэ ерөнхийлөгч эс хош одоогийн ерөнхийлөгчийг стоцвол бүх одоо ерөнхийлөгчд байна те одоо Кеннеди Реган тэгээд Кеннеди Обама Клинтон Пок Пуканан Грант Маккенли Вилсон Никсон тэгээд хоёр бүш байгаа штэ тэр хоёр бүш эднэр бүгдээрээ Ирландийн одоо өвөг дээдсээс гаралтай тим одоо Ирланд одоо удамтай гэсэн үг бүгдээрээ үгүй юм сав. Тэгчээ арай айгүй сонирхолтой санагдаа. Тэгчээ бүшийн Трамп ер нь Трамп юутай байх юм шиг дээ Ирланд одоо удамтай байх юм шиг дээ гэсэн чинь бүрээ үгүй баха арай ч үгүй бах гэл Google-дэж үзнэ биш байна. Ямар ч байсан биш байна гэл. Хөөстэй өгтлээ өгрөөд ирэн дээрээ. Тэгээд яг их сонирхолтой санагдсан юм хамгийн одоо миний оролцох Ирландын те хамгийн нь одоо энэ байна. Тэгээд их гой сэдв үндсэн. Баярлалаа. За баярлалаа. Нэрийгээ сонсчих тий. Ирланд чинь бас нөгөө Irish Pub-ны юу дэлхийгээр тархсан байдаг шүү дээ. Оо тэр нь хараа бүр хамгийн доорх байсан заа. Би тэгээд өөрөө нэг архны хамгийн анхны нэвтрүүлгээр архны нэвтрүүлэгт орчоод ёох ядчихад архиудгүй надад хамгийн анхны юм маань энэ ялаг тэгээд би пат тэлэхгүй нөхртөө үгүй энэ генес гэдэг чинь өнөөдөр дэлхий дээр айгүйх тархсан энэ юу байт юм биштэй гэдгсэн чинь яг их битгий тэргээр бахарах битгий оруулах гэд манай хүн бас архиудгүй байхгүй. Аа зөв зөв. Аа.
Тийм байна. Ирланд ер нь бол түүх соёлын хувьд бол айгүй баялаг юм байна те. Тэгээ ер нь энэ шинж дэлхийн шинжлэх ухаанд айгүй их Ирланд эрдэмтэд ер нь хов нэмрээ оруулсан байдаг юм билэ. Та бас тэдрийг бас нэлээд сайн хэллээ те. Харин тийм би өөртөө энд ирээд бараг 10 жил амьдарч байгаа өмчлөө энэ нэвтрүүлгийн ачаарл ямар олон юмыг мэдэж ав айгүй гой санагдсан. Тэр одоо орон судлалд бас Ирландчууд айгүй Ирланд тэр эрдэмтэд бас айгүй их юу оруулсан хов нэмрээ оруулсан байдаг юм билэ. Тий айгүй их ачаалбагтлаар оруулсан. Тэгээд саяны тэр сүүлийн point дээр нэмээд хэлэхэд яагаад одоо тэр тий Америк нэгдсэн улс гэдэг тэр том гүрний бүр очиж бүр ерөнхийлөгч нарын үр одоо юу гэдгийг утам нь яагаад Ирландаас гаралтай юм бэ гэсэн чинь энэ нөхдөд чинь хараа одоо маш их өлсгөлөнд нэрвэгдэж тэрнээсээ болж одоо манай энэ Ирландаас ийшээгээ баруун тийшээгээ явах юм бол ямар ч одоо юу байхгүй ш их газар байхгүй явж Атлантын далайг туулсаар байгаа л Америкт очиж штэ. Тэгэхээр нөгөө тэр өлсгөлөнгөөсөө болоод Ирландчууд маш олноор олон мянгаараа одоо тэгж нөгөө амь насаа бүр эрсдлийг одоо ерөөсөө тэгээд Америкт ингэж одоо дөрөж гарсан ямар сайнтай 2000 оны тооцоогоор гэчин одоо Америкийн 34 сая хүн нь одоо Ирланд хүмүүс байна. А тэгээд бүр юуны Австралид бас айгүйх дөрөж гарсан тий. Ерөөсөө Австрал одоо тоо баримтыг нь сайн санахгүй байна. Маш олон хүмүүс ерөөсөө Ирландын одоо юутай Ирландаас гаралтай хүмүүс үүж идэг. Тэгээд тийм болохоор энэ Ирланд соёлыг дээ хаа явсан газраал бид нэр бодатаа цай борцтой цагаа үгэлдэхтэй адилах эднэр чинь хаа явсан газраал энэ Ирландынхаа тий одоо тэмдэглэдэг баяр болоод одоо яц аншлиг ингээ тэгээ явсан маш хөвгөлтэй уусад та нар манай ю позитив монголынхын хэрвээ манай Ирланд төрөл манахаар ороорой манай нөхөр ичимхийн нүртлээ айгу шооч хүн ааша тийм та нарыгаа урьдчих тэгээ за урилгыг хүлээж авлаа тийг очноо намба тийг очиё тий Тийм тэгээрээ. Манайх нэг айхтар хаос маавсан гэдэг. Орон сууцнд нэг өрөөнд хамаг юм маань бүжигнал өнгөрчдөө шүү дээ. Тэгэл байгаагаараа яг хуу ороод төр хүрээд төр. Ямсан BMB болоод өгчч болох. За, тэр дөрөв нэг баярын талаар та нэг нөгөө малгай үзүүлээд дэсэн шүү дээ. Тэр баяр одоо яг ямар учиртай юм те? Одоо ерөнхийдөө болоод нөгөө хавар ирж байна гэдгийг ухтсан юм хаврын баяр юм уу яг ямар учиртай баяр болохоор тийм ногоон дээрээс нь тийм цэцэгний логотой байгаа юм бэл тэрийг нэг жоох мэдээлэл. Тийм Saint Patrick's Day гэдэг өнөөдөр болж байгаа байхгүй бүр өнөөдөр одоо хотын төвд. Аа за. Нэвтрүүлгийн манд цаг хэрвээ одоо давцаагүйсэн бол би ч одоо тэнд очиход өстой нөгөө хүүхд байхдаа ураа гэж ашгирдаг байсан, парадд ордог байсан шиг л ашгирх байсан. А тэгээ яг хөө зүгээр цаг агаарч бас нөлөөлөлөө өнөөдөр нэх явсангүй. Тэгээ яг хөө зүгээр энэ ногоон өнгө Ирландын далбаа хүрээ анзаарах юм бол улбар шар цагаан тэгээд ногоон өнгөтэй байдаг тий. Тэгээд энэ ногоон өнгө болохоор манай энэ Ирланд ч одоо жилийн 4 үлрэлтээ ингэж ногоон байж байгаа юм газар. Тэгээд дээрэс нь энэ шамрок гэдэг ийм цэцэг навч миний бодлоор миний нүдэнд бол одоо цэцэг гэхээсээ илүү навчлал харагддаг байхгүй. Гэхдээ энийг цэцэг гэж тооцдог. Тэгээд яг энэ улсынхаа одоо юу гэдгийг эрхэм одоо симбол болгож тэмээ одоо ийм юу шамрок цэцгийг гэж байдаг байгаа. Тэгээд Saint Patrick's Day гэдэг маань Saint Patrick гэж одоо ийм хувраг хүн байсан, priest хүн байсан. За тэгээ энэ хүн болохоор Ирландд хамгийн анх одоо тий христийн шашныг түгээсэн өөр Ирланд хүн биш англ хүн тэгсэн мөртлөө Ирландд одоо энэ христийн шашныг анх авчирсан ромын католик шашныг анх авчирсан хүн тэгээ энэ хүнийхээ одоо насурсан өдөр буюу 3 сарын 17-ны өдрийг одоо энэ хүний одоо юу яадаг энэ хүний одоо өдрийг болгож тэмдэглэдэг нь явн явсаар одоо үндснийх нь одоо тий манай наадам шиг баяр болцсон а тэгээ энийга яг шагсаал болгож одоо маш олон үндэстний манай нөхөр бас ингэ хэлж ирсэн. Манай энэ Ирландчууд айгүй юмд их нээлттэй хүмүүс гээд одоо бусад хүмүүсийн юм welcoming гэсэн үг л дээ. Одоо жишээлбэл манай монголчуудын нэг таалагддггүй надад миний хувь хүний хувьд нэг таалагддггүй нэг юм байдгийг. Одоо нөгөө өмнө нь болоод өнгөрсөн түүхээсээ болоод те хятад үндэстнүүдийг жоохон яах маягтай те. Тэгээ яг үнэн хэрэгтээ бол энэ Ирландын хүмүүс одоо юу гэдэг нь бараг л одоо өөрсөндлөө нэрсэн олон үндэстний хүмүүсийг одоо ингэж урайлахын хүлээж авдаг. Тэгэхээр энэ Saint Patrick's Day-эр болохоор олон орноос ирж одоо энд нутгаа болгож суурьж байгаа хүмүүс одоо өөр өөрийнхөө үндэстний одоо хувцсыг өмсөөд юм уу те ингээд
тэр чагсаалт парадд ингээд чагсаад ингээд явдаг. Тэгээд яг бас энэ өдрийг бол яг зүгээр Сент Патрикийн өдөр л гэж тэмдэглэдэг. Тэгвэл тэр өдөр нь болохоор яг үндэснийх нь баяр болчихсон. Асуултанд нь хариулж чадсан аа. Тэгээд та нар хэрвээ сонирхоод Википедиа дээр үзэх юм бол одоо нэг юм одоо богдлон гэж ярихгүй шүү дээ. Нөгөө намхан нэг ийм алтан дээр алт хийч гэсэн ийм торхон дээр суусан ийм одоо хүнийг ингэж бэлэг тэмдэг болгоод тэгээд тэр хүн нь яг ийм малгайтай тэг ийм пош шиг ийм бөө дондороо ийм юутай махлаг тийм хүн хүний юутай симболтай тийм хувцснуудыг их өмсөж энэ чагсаалтаа оролцсон тий. За ёстой сонирхолтой байлаа нэрээ. Танаас Ирландын бас мэдээгүй юмнуудаа мэдэж авлаа нэр. Тий. Харин айгүйх баярлаа. Намайг одоо ингэж судалгаа хийгдээ. Яг нөгөө ингээд танаас нь Европт харж байгаа хэрэгтэй ингээд түркүүд бол хаагаад дээр бүгний чимээ хийж чаддаг. Нэг нэг амир дэмцэг тусалд их тийм нэг нутгархаг гэж ярьдээ шүү манай монголчууд. Тиймэрхүүний тийм хэдэж гэж хуваа гэжсэн дантаа биш тийм нийт жир нор түркүүд нэг юм байдлаар нийлэл хамт юм авахдаг. Өөр нэгсэн хороолт өөр нэгсэн хоолны гадаа зүг тийм байдлаар юмудаа хийж чаддаг. Тэр утгаас амир дажгүй болов уу гэд. А хоёрдугаарт нь болохоор бас тэр нутгархаг гэдэг магад та тэр болохоор ингээд чил одоо ингээд би чинь Стамбулд ирээд ажиллаад турпаны өөр ингээд 7 удаатай мужих юм удаа юутай тийм газартай. Тэгэхэд юу болохоор бүлгөө газар зүйн хөвд тийм бүлгөө юутай байрлалын хөвд тийм бүс нутгуудтай. Тэгэхээр нөгөө тэндээсээ ирээд ингээд Стамбулд ирээд суурсан гэсэн яг тэр чил одоо Баран аймгаас ирсэн хүмүүс нь нэг газар суурсан ч юм уу тийм зүүн хүмүүс ирснийх газар гэдэг юм уу тийм нээлт гэж хот хотоор яг нөгөө нэг гарсны үйлчлэгээр энэ тийм нэг гарал үсрээ нээлж ингээд юмаа хийдэг яадаг тийм ажиглагдсан. Тэгэхээр бас тэр утгаараа бас ингээд юм хийсэн чинь нэг ямар нэгэн байдлаар одоо ингээд нэг залуу ингээд нутгаасаа гараад Стамбулд ирдээ ч гэхэд газардахгүй тэр нутгаас очиход ямар нэгэн ажил төрөл болоод тэр хүмүүсийг дэмжиад ингээд тэр бас ингээд цаашд явах юм дэмжиад өгдөг тийм бас давуу талтай хүмүүсийг санагдсан юм бол тийм над ажилласан зүйл нь хоёр гурав дахь нь одоо нөгөө нэг өглөөний цай гэж юм байгаа. Эднийх бол амар өглөөний цайны соёл бол амар мундаг ард юм. Ягаад гэхээр өглөөний цайндаа маш олон төрлийн юм идэх. Та нар хэрэв ингээд бүрхт ирвэл хөвшин хатар мэдчихв байх одоо ингээд нөгөө нэг ирээд бүрхт өглөөний цай уу үзсэн. Тэгэхээр ингээд амар олон төрлийн баг ингээд юу хадаг. Тэгээд өглөөний цайны асар том соёлтой. Тэгээд нөгөө нэг юутай нэг ганц нэг ойр зүрийн баг юм идэхгүй. Ян зүрийн тийм пенер одоо тэр нөгөө нэг бистаг энэ төр олон төрлөөр байдаг. Маш тийм байгалийн гаралтай органик зүйлийг хэрглэж өглөөнийхөө цайг уудаг. Тэр нь одоо амар их хадаг. Тэгэхээр би Куркэс явсны дараа бас нэг санах зүйл маань тэр юм болохоор нэг нь болох гэж боддог. Аа тэгээд бас нэг өөр нэг зүйл нь болохоор хоолны соёл бас амар соёлтой хүмүүс. Махайг их маш олон төрлөөр амлалт хийдэг. Тэр юм бод. Тэгээд дээрэс нь янз бүрийн зүйлийг хийдэг. Ер нь тийм одоо хоолны их тийм бүсдүүсээс хамаарат хүнсний ногооны гаралтай тийм хоол байна. Гурилаар хийсэн илүү тийм одоо гурилын зүйл хийсэн тийм хоол ч юм уу. Эсвэл тэр нөгөө нэг махан талтай хоол ч юм гэдэг нэг газар зүйн байрлал бүсдүүсээс хамаарал бас харилцсан айлгүй тэгээд хоолны соёлтой. А тэгэхээр тэр хоолны соёлын гэсэн бас ер нь дэлхийд бас ихний би нэг номноос уншиж чад нэг ихний 3 дор тийм аа гэж байсан байхгүй юу. Тэгээд тэр нь болохоор 1-р бол хитэд хоолны соёл гэдэг. А хоёрдугаар нь болохоор Италичууд хоолны соёлоор хоёр дор нь а гурав нь болохоор түүхтүүд байдаг. Яаж зарахгүй ингээд ирэхэд ингээд хоол ингээд нилээд ийгүүл дуусахгүй тийм олон амир хүмүүс байх. Хүмүүс бол ч ингээд маш чухал төрөл. Тэгэхээр чинь Монгол хоолтой ингээд харьцуулахаар манай Монгол бол хоёроос хоолны соёл гэж байхгүй. Тэтгэ хоолтой тэгэл төрөл төрлөөр ингээд ирдэг юм. Тэгэхээр ингээд миний хувьд бас нэг тийм бас нэг хоолны соёл нэхэр тиймэр имаг бол гой махт юм санагдсан. Бас тэгээд дээрэс нь ингээд юу хадаг. Нөгөө сая би нэг Монгол явчаад ирсэн чи харин цагаан сараа яваад ингээд мах ихэнх байнг ингээл нэг л төрлийн айлгалнаар буудтал мах идэл ирэн гоц сүултэн нөгөө нэг энэ хоолндоо хөнгөн цанарын юмдээ татчих маань тэгээд хоолоо санаж байгаа байхгүй энэ дэр тэгээдсэн чинь ингээд яг нөгөө тийм бахтаа оот гэсэн маш бага тунгаар иддэг дозоор иддэг тэгээд нөгөө нэг тэр төсдөн болохоор ингээд ногоотойгоо ингээд тааруулаад маш гоё юм амтрахэд иддэг тэр нас их хажуус хоёул юм болоо чи санагдсан тий одоо яг миний хувьд ерхэм энд гурвал байна яг зөв өөрөө юм яриад юм байхгүй юм тий богинохон мөгөө тийм одоо тоцор юм биш тий. Тэгээ дундаа олон ороо ирсэн бол гоё л авах гэсэн баг. Тэгээ гоё та нарын ирсэн зэрэг санаа аваад ч юм уу юм байсан тийм байсан гэж ч юм уу тийм хэлсэн баг. Тийм миний ажиглаж байгаа бас турк бол энэ газар зүүн байрлалынхаа хувьд бол бас дэлхийд хязгаар давтагдчихгүй бас байрлалтай шүү дээ. Аз Европыг холбсон тий. Тийм баг тэр үнэн тийм ээ бас яалч зөв харсан юм. Би бас тийм ёстой зүйл нэг юм яг тийм ягаад гэвэл чинь тал нь Аз, тал нь Европ бол тэрнээс гадна бас нэг юутай хоёр дэх чинь янз янз соёл байгаа юм л да нөгөө нэг Европ соёлыг авахас гадна Аз соёлгаа гэдэг нь бидний тэр нэг орчны хүндигөөс нүүж ирсэн гэж ярьдаг өөрсдөгөө тийм. Тэгэхээр тийм дээр суурьшсан
бас давхар сууршмал нөгөө нэг соёлч байгаа. Нүүдэлчин соёлч одоо үргэлж яг нэг газар тариалын нэг юм яг нэг тийм сууршмал соёл болсон ч гэсэн мал аж ахуйг бол нөгөө нэг манай монголчуудын шиг тийм нөгөө нэг юм юугаар хийдэг нөгөө нэг тийм юу гэдэг юм да ингээд нүүд сууршиж хийдэг шиг тийм мал байгаа болохоор бид нэр шиг ингээд явуулдаг ингээд бэлчээд ингээд бис одоо нөгөө нэг фермерд оруулаад ингээд бүгдээ ингээд хашчаад ингээд нөхс нөгөөгоор ингээд тэлэл биш а нөгөө нэг яг ингээд уул руугаа гаргаад оруулж ирж ингээд нөгөө нэг бэлчээрлүүлж ингээд яадаг тийм бэлчээрийн мал аж ахуйг зүйл мал гэж баг зэрийн төстэй а тэгээд сүлийн тоо тэр нь бас багасаад байгаа мэдээж тэрнийхэн даваа бас нөгөө нэг махныхын намт чанар тэр юм бас тэрнийхэн даваа бас өөрчлөгдсөн юм байна гэх нөгөө нэг ингээд үсгээр бат юм байна цаа. Тэгээ бас яг өөр нэмэхэд бас нөгөө нэг гадаад дүн байдлаас хамаарад бид нөгөө нэг Монголд байхдаа нөгөө нэг тэр зөвхөн дүргэн дээр үддэг байсан тэр жимснүүдийг бол яг энэ түрхт нь өөрөө ингээд ургацсан байдлаар нь ингээд аваад хэргэлдэг бас тэр нь бас зүгээр санагдаж байна тий. Дээрээс нь бас нөгөө нэг өөрөө нөгөө газар тариал мал аж ахуй дээр бас сүрлс суулсахороо нөгөө нэг бас тэр цагаатай байгалийн тэр нөгөө нэг түн түн бүтээгдэхүүнийг бас маш олон төрлөөр нь ингээд гаргадаг. Тэгээд уул нь одоо үе жоохон багцаад байгаа бас яг өндөө бол яг нөгөө нэг өмнө үед нь болохоор тэр нөгөө юу байсан Европ руу их гаргадаг экспортод гаргаж нөгөө нэг яадаг байсан байгаа. Тэгээд нөгөө нэг ханга чаддаг байсан учраас сүүлийн үед нөгөө ингээд төрхийн нөгөө нэг системийн хувьд ингээд хөвсгдээд нөгөө нэг тэр салбар салбар бүгд ингээд хувийн эзэнт орлонгууд нь тэр ерөнхий масараа жоохон тэр монополистлах юугаас авчихдаг шиг байна. Уул нь тажгүй өнөд тест болчих юм гоё л байсан юм надад. Одоо жоохон эцэс гүйцэд тэр жоохон ингээд тааруулсаад бичин сулраад ер нь тэр нэг төрийн болгоно алдаад ирэхээр жоохон тийм бүр болоод ахаж байгаа юм тийм. За манай нам асуух юм байна. Аха. Тэгээ манай энэ би нэг турк залуутай нэг юу аахгүй. Манай румэ турк аахгүй. Тэгээ тэр исто нэг өглөөний явалыг байнга гэдгээс гадна нөгөө исламын шашинтай болохоор бүх махыг иддэггүй яг тийм нөгөө манай надаас асууж ирсэн. Танах малаа яаж гаргад ингээд. Тэгээ тэдэрч нь болохоор ингээд нөгөө толгойн тайраад тэгээ яг махач гэсэн яг ивддэг тийм юутай юм те. Халаал гэдэг нэг тийм юу ах шиг н арга яг тэрүүгээр яасан хоолддаг энэ солонгос чинь нөгөө нэг янз янзын махтай хоол ерөөсөө идэдэг үү тэр нь амар хэцүү юм бэлээ шашин өөр болохоор тэр юу юм бэ тий бас яг хэрэг нэмж хэлэхэд бас нэг хамгийн амгадал гоц зүйл нэг бол яалтгүй шашин юм аярнал тий өөрөөр нэг шашнаар ирнэл тий ордог шашинтай өнөнд шашныхаа тэр яг зан үйл бүхмөр амьдрахыг бас нэг амьдралын хэм маягийг болгож үздэг гэсэн учраас тэр хамгийн амгийн яаж орох зүйл нэг бол яг шашин гэдэг бол орж ирж байгаа юм тий. Тэгээд нэг хилал нь болохоор нэг юу байгаа юм аа нөгөө нэг яг тэр нөгөө нэг мал энэ тэр гаргахаас үед нэг гэдэг юм билээ ингээд нөгөө нэг ном энэ тэр уншдаг монголоор бол нэг дам гэдэг юм билээ шигнэ тий. Тэр нэг тийм одоо уншдаг номтой тэргээ уншдаг дараа ингээд махаа алдаг. Алхахтаа дандаа хүзүүнь хэлсэн алдаг. Тэр нөгөө нэг бүх усыг ингээд гоожуулчдаг байхгүй. Тэгээд гоожуулаад тэгээд ямар нэг манаах чиг сурмтлуун хоёроос баг гасны дараа гэсэн махаа угааж цэвэрлээд тэр маханд ерөөсөө тус байх усгүй хийж ийдэг. Яг тэгээд нөгөө нэг яг одоо лавын шашны дан үүлэр нь ингээд алсан. Тэгээд ингээд хэлцсэн мах бүтээгдэхүүнэр нь ганцхан мах биш ирэх бүх зүйл байгаа. Бидний нөгөө нэг хилал гэдэг нь Европ байгаад байгаа. Түркээр болохоор хилал гэдэг нь хавирган сар гэсэн утгатай үг байгаа юм даа тийм тий. Бараа. Тэгээд тэр утгаараа ингээд дан үүлэр тийм нэг яг тэр нөгөө нэг шашныхын хүмүүс зорууж гаргасан юм болохоор тийм ингээд тэр хилал бүтээгдэхүүн гэдэг юм тэмдэг наачсан тийм үү. Тэгээд ер нь бол дэлгүр хоршоо энэ тэр Европ гэсэн мас тийм хүн байдаг юм шиг ингээд яг тэр газараас орж маав гэдэг. Ер нь бол нэг дэлгүүртээ ер нь тийж хамаагүй нэг гадаад сураад юм бол заавал идэхгүй ер нь шашнаар гэж амдрий гэж боддог. Шашнада үнж тийм хүмүүс нэг. За бацаахнаас нэг супер асуулт асууя. Тэгээд энийг би бас бүр айгүй гайхсан байхгүй анх сонсчоод одоо крон судар байгаа ч тээ. Аха. Крон судар үндсэн хуйлаасаа дээгүүр тавигддаг тий. А хуйланд юу гэж заасан байна уу? А хэрвээ крон судраас зөрчигдчих юм бол хуйлаа дахгүй крон судраа дагдаг. Номер 1 крон судар байдаг гэж би сонссон. Энэ үнэн үү? Тэгхийн бол хэрвээ энэ үнэн бол бүр өстө үндсэн хуйлаасаа дээгүүр шашнаа тавьсан орнуудын таанд одоо орох гэдэг нь шүү дээ, тий. Яг уу энийг бол яг уу энэ бол яг ямар өнцгөөс харж байгаас хамаарх ба. Би яг хувьдаа өөрөө зүгээс харилцуулсан яг тийм юм гэж бол энэ хэлж болохгүй. Аа, найдвартай тий. Тийм биш тий. А яг уу ийм л байгаа байхгүй. Ер нь бол мэдээж ямар ч улс чинь өөрийнхөө үндсэн хууль нэгвэнэл тавьдаггүй. Яг ямар нэгэн хууль тавиал гэдэг нь мэдээж үндсэн хууль нэгдүгээр байна. Тэр хуульнаа захирагч асуудал шийдэгдэн. А гэхдээ яг мэдээж нөгөө нэг зарим нэг тийм хэтэрхий тийм шашинтай үндс тийм гэр бүл одоо тийм шашнаар ингэж бүх юм шийддэг. Хүнтэй суухтай хүртэл шашнаар ингэж зүгээр ингээд ээж нь очиод ингээд одоо юу гэн сонгодог тийм бас тань үлдэхгүй байхгүй нөгөө нэг тийм нөгөө юу байдаг юм. Одоо гөрүүжи үсвэл гэдэг. Ер нь үлээр ингээд одоо залуугийн ээж нь нөгөө нэг хүүхдэд ингээд очиод ингээд харж байгаа
энэ охин энэ охин ихт ажгүй мэнэ гэж залуудаас ирж үзүүлдэг ч юм уу те. Тэгээ уулзаад эхлээд ингээд ээж нь уулзаад хүүхдтэй танилцуулаад хүүхд нь ингээд залуу нь мань үзээд ингээд таалагдлаа болох юм хоорондоо уулзаж ингэж байгаад үнэхээр ажгүй болж үтгэв юм хэрэг те суудаг ч юм уу те. Нэг тийч эрэгтэй эмэгтэй хоёр хоорондоо анх нийлж биш ээж нь ч юм уу ингэж нэг суучиж хооронд нөхс болгодог ч юм уу те. Тийм байдлаараа суут мут байдаг ч юм уу. Тэгээд дээрэс нэг амьдрын хэм маягийн бүгд яг шашныхаа хэм маяг болсон. Тэр өдөр тав мөрөглөө үйлцдэг. Тэгээд яг шашныхаа зануудаар амьдэрдэг. Тэгээд гадуур ингэж үсээ яахгүй явдгүй ч юм уу эсвэл тийм яг би бас өөрөө сайн мэдхгүй л дээ. Тэр яг олон жилийн амьдрын гэсэн тийм шашнаа зон хол байсан болохоор тэгээд шашныг мэдхгүй. Яг тийм байдлаар явдггүй л яг дотроо тиймэрхүү юм шашныхаа зануул төлхөө ингэж яадаг байж болох юм. Одоо нөгөө нэг тийм таны хэлж байгаа шиг тийм байдлаар байж байгаа. Гэхдээ яг мэдээж ямар нэгэн уус одоо яг ингээд эн чинь ардчсан уус яг ардчсан гэж байгаа болохоор тэгээд мэдээж үндсэн үйл бол нэгдүгээр байх тэрнийхээ тав шийдэх юм. Гэхдээ яг шашныхаа тав гэвэл гэрбэл хоорондоо яг альбом бусаар зүгээр яг ингээд нөгөө нэг асуудал шийдэх шашныхаа дүрм зурмаар шашныхаа дөрөв таньчаар асуудалтай хандаж чийдвэр гаргаад тэрийн дагуу явуулж болох бас тэр бол үйлс. Хүмүүс яг тийм байд гэж бодож байгаа. За за окей. За үнэхээр сонирхолтой турк очиж үзэх орнуудын зайлшгүй нэг юм байлээ шүү. Тий. Манайханд хэлэхэд бол тий. За за ингээд дуусгах уу бүгдээрээ тий. Тэгээ.